Хөвсгөл аймгийн жаргалан сумнаас зохион байгуулагдж их жаргалан идэр ус 2000 уралдааны хурданда гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар сугларсан 32 шамдас ирээдүйн өмнө экодыг Хөвсгөл аймгийн галт сумын яач Гамбатын бат цугрын хурдан хүрээнд нүүрлээд гарсныг одоо үзэгчтэй авахын сая манай зурлаачийн дорн дараа. За ингээ хурданд одоо нэгэн зэрэг сайхан эргэсэн байгаа. За Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо 1931 онд одоо үүсгэн байгуулагдсан Хөвсгөл аймагтайгаан жацуу ийм одоо сум байгаа. Нийт нутгийн бас одоо 52% бол одоо оюу тээрийн бүс нь одоо эзгэлдэг. Үнэхээр одоо үзэгсэлэн төгөлдөр байгалийн байдаг ихтэй ийм одоо сайхан нутагаа за ингээд Хөвсгөл аймгийн жаргалан сумнаас зохион байгуулагдж их жаргалан идэр ус 2017 уралдааны хурданда гарааныхаа зурхаагаас бол одоо нэгэн дэргэсэн байгаа. Дэлгэсний харагдаж байгаа хэдэн дагны хамгийн ард талдан сайхан алагдаг гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн галт сум яач Нагаягын алаг гэдэг даг одоо гараад ирсэн байна. Наад талд нь гараад ирсэн сайхан хаяр даг бол одоо энэ Хөвсгөл аймгийн төмөр улаг сум яач очир сумын халтар гэдэг дагаас одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд жаргалан сумын бас одоо морин уралдааны зам бартаасаад ихтэй учраас одоо морь дөнгөж иргээд одоо зол дотрогт нь хамт одоо өршлөх боломж ахын хүмүүсхэн байдгийн байна. За ингээд өнгөний хоёр даг өнөөдрийн наадмтаа сэрэгхэн сайхан гарч байгаа хөтөлсөн. Хөвсгөл аймгийн галт сумын яач Гамбатын бат цугрын хурдан хүрэн дагуул одоо 123 номертай процентаар цэнхэр алаг авцтай үгтэй уршилж байгаа. Наад талд нь Хөвсгөл аймгийн дараалан сумын ганц бүхий хурдан хүрэн дагуул одоо гараад ирсэн. Хоёр хүрэн зээртэй одоо хурдан дагны уралдааны өнгөн дээр сайхан гарч ирээд уршилсан байгаа. За манай зөвлөж одоо үзэгчтэй авахынд 10 хэд дээр яваад дагнуудыг харуулсан. Эргээд одоо үзүүрийн дагнуудыг харуулсан. Хөвсгөл аймгийн жаргалан сумын яач ууган бэрийн хүрэн галцсан гэдэг даг сая одоо харагдаад өнгөрсөн бол Хөвсгөл аймгийн галт сумын Амарснагийн хонгоролцсон даг гараад ирсэн байна. За сайхан хүрэн галцсан даг Хөвсгөл аймгийн жаргалан сумын яач Гамбатын хүрэн галцсан гэдэг даг одоо айргийн 4 давын багтаагаар гараад ирсэн бол цагаан нэмнэтэй сайхан бор даг бас одоо нэлээд дээгүүрхэн гарч ирсэн гүштэй байгаа. Хөвсгөл аймгийн мөрөн сумын яач Бям зүгтийн хурдан бор даг гарч ирсэн. Нагаягын алаг гэдэг даг энэ хэдэн дагны хамгийн ард талд нь байна. Улаан зэжнэтэй хээр даг харагдаад өнгөрлөө. Тэр бол одоо Хөвсгөл аймгийн дараалан сумын Бямбагийн хээр гэдэг даг одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За ингээд хурдан дагны уралдаан бол одоо гарааныхаа одоо зурхаагаас эргээ газрын талд одоо орж ирсэн байгаа. Очир сумын халтардаг сая одоо харагдаад өнгөрч явах шиг байна. За Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол сүүлийн үед одоо уяачт нь эрс одоо залуучиж байгаа. Олон сайн одоо уяачид төрөн гар хурдан үлэг мөрдөн бол одоо сайн уйж байгаа. Ийм одоо нутаг байгаа. Гурван дагны дунд талд нь жижигхэн үгэтэй сайхан бор хээр даг нэг одоо гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын амар сайхны хурдан хул хээр даг байна. За Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамбатын хурдан хүрэн галцсандаа сая одоо харагдаад өнгөрсөн бол энэ Хөвсгөл аймгийн галт сумын Батлуугийн хурдан хардаг. Бас одоо харин хэдэн дагныхаа өнгөн дээр энэ хэдэн дагны хамгийн ард талд нь халуун даг гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын яач Дэмчгийн халуун гэдэг даг гарч ирсэн байна. Орон нутагт хоёр төрөл нэг харагдсан Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын төмөр баатарын онгон адуу байгаа. За хамгийн ард талд нь өнгөлөө гарч ирсэн Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамбатын одоо энэ нөгөө Батцугрын хурдан хүрэн галцсандаа одоо гараад ирсэн гүшээж байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын Гамбатын Батцугрын хурдан хүрэн даг. За нөгөө Хөвсгөл аймгийн дараалан сумын ганц бүхий хүрэн дагны харин хүүхэд нь унтсан юм шиг харагдах юм да. Арын хэдэн дагны өнгөн дээр хүрэн галцсан даг бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамбатын хүрэн галцсан даг. Завхан аймгийн их ус суманд болсон одоо Завхан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд архин заахан уралдаад байсан. Түүний наад талд нь Хөвсгөл аймгийн галт сумын яач Батлуугийн хурдан хараад даг одоо гараад ирсэн уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн жаргалан сумнаас зохион байгуулагдж байгаа бүсийн уралдаан ард дээр нь одоо их уулын бүсийн уралдаанд одоо түрүү аригт орсон хоёр даг хоёулаа гараад ирсэн уршилдаа Хөвсгөл аймгийн галт сумын яач Нямбацрын Батэрдний хурдан хулдаа гарч ирсэн бол Нямбацрын Батцайхны хүрэн даг бас одоо гараад ирсэн уршилдаа. Энэ хэдэн дагных нь өнгөн дээр яваад байгаа улаан цэжнэтэй сайхан хээр даг гараад ирсэн Хөвсгөл аймгийн дараалан сумын яач Бямбагийн хээр гэдэг даг одоо гараад ирсэн уршилж байгаа. За Бямбагийн хээр даг одоо өнөө жил нэг төрүүл нэг аригчаад байгаа. Ийм одоо хурдан даг юм байна лээ. За жаргалан тийм бүсийн уралдаан үнэхээр ч одоо үзүүштэйхэн сайхан уралдаан гарах нэ. Энэ хэдэн дагныхаа өнгөн дээр сайхан хээр даг гараад ирсэн Хөвсгөл аймгийн дараалан сумын аймгийн алдарт яач Нямсрынгийн үеж урдлуулж байгаа Сэр одын хурдан хээр даг гарч ирсэн байна. Болгон аймгийн хурдаг өндөр сумын аймгийн алдарт яач Ахав гэдэг хүний одоо унган одоо хурдан хээр даг Хөвсгөл аймгийн дараалан сумын яач Сэр одын хурдан хээр даг юм байгаа юм. За энэ бол одоо хурдан магнаа хул үрээгээр одоо олон данагдсан Хөвсгөл аймгийн дараалан сумын аймгийн алдарт яач Балжинны Нямсрын гэдэг яач одоо үеж хурдлуулж байгаа. За мөн одоо Нямсрын яач үеж хурдлуулж байгаа Тариалангийн Мэмбагийн хурдан хээр даг Хөвсгөл аймгийн галт сумын яач Нямбацрын Батцайхны хурдан хүрэн даг Нямбацрын Батэрдний хул гэдэг ах トゥ хоёрын одоо дагны дунд талд нь гараад ирсэн байна. Энэ өнгөн дээр яваад хүрэн даг болон арын одоо энэ 30 номертэй сайхан засмалтай хул даг хоёулаа одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын одоо унган адуунууд байгаа. Хул нь бол одоо их уулын бүсийн уралдаанд төрүүлсэн зээрд нь одоо харагдсан. За дунд талд нь одоо Хөвсгөл аймгийн дараалан сумын Бямбагийн хурдан хээр даг бол одоо орон нутгад нэг төрүүл нэг харагдаад байгаа. Ийм одоо хурдан даг юм байна да. За өнгөн дээр Хөвсгөл аймгийн дараалан сумын ганц бүхий хүрэн гэдэг даг одоо гараад ирсэн байгаа. За хүүхэдгүү даг бол одоо 2 наадмын тухай хуулийн дагуу 5 байр ухарч одоо баригддаг ба. За ард тал дээр нь одоо Хөвсгөл аймгийн дараалан сумын байж Сэр одын хурдан хээр даг гараад ирсэн Болгон аймгийн хурдаг өндөр сумын Ахавын онгон одоо тариалан дөрүүлээд өндөр улааны бүсийн уралдаанд одоо хайр ярахнаар оруулсан ийм одоо хурдан байгаа. За ард дээр нь зэггэр обстай үгэтэй халуун даг урьсаад байгаа Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын яж Дэмчгийн халуун гэж бас л одоо өнөө жил олон уралдаж байгаа хоёр төрөд нэг харагдаж байгаа ийм одоо хурдан даг гараад ирсэн одоо уршилж байгаа.
За араас нөгөө Хөвсгөл аймгийн гавцсан Нямбатрын бацаахны хурдан хүрэн дайгууд одоо ингээд сөмөр төөсөрөөгөө үзүр хэдэн даган дээр залгаж байгаа харагдж байна. Цаад талд нь Хөвсгөл аймгийн гавцсан байж Гамбатын бацгуурын хурдан хүрэн даах гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн дараалан сумын Бямбагийн хурдан хайрдаг. За ард тал дээр нь Хөвсгөл аймгийн гавцсан Нямбатрын Батэрдний хурдан хуултайг одоо гарч ирсэн байгаа. Олон уралдсан даг очин жоохон дараа гэсэн бол удаа Сүхбаатар аймгийн Мөнхган сумын хоногн авто их уулын бүсийн уралдаанд дөрүүлээд Арангангаан Захирын бүсийн уралдаанд Аяргийн уралд урдсан ийм одоо хурдан даг байгаа. За Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо таврахтай нурууны ара идэр хөнжлийн уулынхон бэлтгэл дөрждөг ийм одоо сайхан нутаг өнөө жилийнхөө мөрөн спорт уяжтын холбоо засаг даргын намын газартайгаа хамтран их жаргаланд идэр ус 2017 уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж за хурдан даг варианд орж ирэхэд Хөвсгөл аймгийн тариалан сумын ганцхан одоо хурдан хүрэн даг түрүү мөрөд хурдсан болоод хуулийн дагуу одоо хүүхдгүүдээр 5 байр ухаар 6 дөрөгдөд энэ наадмын одоо хурдан дагны уралдааны түрүү мөгнаагаар Хөвсгөл аймгийн тариалан сумын тэр одын хурдан хайр даг доторлоо. Болгон аймгийн утаг өндөр сумын аймгийн алдартай байж Ахави оногн хурдан хайр дагыг Хөвсгөл аймгийн тариалан сумын уяаж Балжин нэмийн нэмсрэн ууж одоо хурдлууллаа. За Хөвсгөл аймгийн гавц сумын Нямбатрын бацаахны Сүхбаатар аймгийн Мөнхган сумын өгшөлтэй хурдан хүрэн даг ам үзүүнд дурдсан бол Хөвсгөл аймгийн тариалан сумын Бямбагийн хайр даг Аяргийн уралд дурдаллаа. Их уулын бүсийн уралдаанд өнөөдөр түрүү мөрөд дурдсан Хөвсгөл аймгийн гавц сумын байж Нямбатрын Батэрдний хурдан хулдаг Аяргийн дөрөв дурдаллаа. Арангаан Захирын бүсийн уралдаанд мөн одоо яригдсан. За Хөвсгөл аймгийн төмөр удаг сумын Тэмчгийн халиундаг өнөөдөр 2 дөрүлнийг яригадаад усан бол Идрийн бүсийн уралдааны их Аяргийн лав дурдаллаа. За 6-аад нөгөө хүүхдгүүд агарын 7-аад Хөвсгөл аймгийн гавц сумын Гамбатын бацгуурын хурдан хүрэн даг одоо хурдаллаа. 8-ад Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамбатын хурдан хүрэн халсан даг одоо хурдаллаа. Хөвсгөлийн жаргалантаас одоо Гамбатын хүрэн халсан даг Аяргийн ярахнаар хурдаллаа. За Хөвсгөл аймгийн галт сумын уяач энэ нөгөө дэлгэр мөрөнгийн хурдан хонгор дааг орж ирж харагдаж байна. За мөн одоо энэ очир сумын хурдан алтар дааг нэлээд дээгүүртэн орж ирлээ. Хөвсгөл аймгийн төмөр удаг сумын очир сумын хурдан алтар дааг. За Галтын Нагаягийн хурдан алаг дааг, Тариалан сумын Батбаярын хонгор дааг бас одоо орж ирлээ. Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдартай Нямсрын гэдэг хүн байна. Энэ алтар дааг аймгийн Булган аймгийн аймгийн алдартай Ахави гэдэг ах юм маань унгаад байгаамаа. Ахави надаа аймгийн алдартай юм хэлээд илгэн дөглөсөн даах маань байна. Тий. Тэгээд Тариалан сумда 4-оор давхиад Арангаа өндөр улааны аймгийн бүст 10-аар давхиад энд ирж давхар 3 дахь хуваараа төрүүллээ. Хөвсгөл аймгийн төмөрлөгсөн Дэмчиг гэдэг хүн юмар. Дэмчиг гэдэг хүн юмар. Тий. Би өөрөө аймгийн алдартай гэж Бацаахан гэдэг хүн. Энэ ямар амьдлаар ирсэн аа? Энэ сая тэндээ 2 баг уралдаанд төрүүлээд 1-3-аар ирж байгаа. Өнөөдөр эдгээр үү? Өнөөдөр 5-аар орлоо. За тэгээд наадам ямар болж байна? Наадам сайхан эхэлж байна. Нар та сайхан эхэлж. Ямар нутгийн аль нутгийн? Яг төмрүүлдгийг яг манай манай хүргэн Хүрлбаатар гэдэг хүний идэр ус төрүүлжээд хүрэн азар хээр азрын төлөө. Бай Хөвсгөл аймгийн алтсан Нямбатрын Батэрд гэж байна. Сүхбаатар аймгийн Мөнхган. Онгоёсын сайн мэдэхгүй байна. Тэ. Хүнээр дамжиж байсан. Өмнө завхны зүүн бус төрүүлсэн. Тэ. Арангаан Захирт оруулсан. Захир 2 одоо аймгийн жанартаа уралдаанд 2 одоо 3 дахь орж байна. 3 дахь орж байна. Тэ. Бямбаа тариалан сум Бямбаа гэдэг юм байна. Эд өгсөн одоо. Энэ тариалангийн унган атуу. Тий. Өөрөө ингэ гэдэг юм. Өөрөө Бямбаа тариалан сум уяач. Өмнө эд уралдаанд явсан. Одоо энэ 3-4 дахь оролцоо. 3 дахь орж байна. Тий, 4 зорлоо. За тэгээд нэг төрүүлж нэг аригдсан. Үчит тараасан зүрхэн хөлөг мартын дотроос чараа тав хурдаараа гушин тусатаа шогмогоолтой. Наасын түрүү магнаа номтаргүй аргин бараг мөхрөг. Осморны хэмэндээ. Аяа цэнгэн системат тунзаа хурдан хөлөг мартаа. Өндөө томжтой хаамын ахын жабаа нэргэндээ тунзавд. Агын насны түрүү магнаа. Хөсөөмөн тараасан сумын сироттын хэр. Аман үзүн Хөвсгөл галтсмын уяар бацаахны хар аргин гурав Хөвсгөл жаргалан сумын Бямбагийн хоб аргин гурав Хөвсгөл галтсмын уяар бацаахны хоб аргин гурав Хөвсгөл төмөр удаг сумын эрдэнгийн хоб Çanda
сайхан судассан самбал сайхан дээгэн намэл зүүсэн. Энэ наатмын дөрөв магнаа, наатмын дөрөв магнаа. Хонгийн зүгээр хонгийн тоо төтөрсөн мөлөг бат мөнөөсөө. Сайнхоо их жаргаланд идэр ус 2017 оролдааны ирээдүйн өмнө хурдан даганы оролдоон төрүүлж яригдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шаган дээр гардуулан өгж байгаа үзэгчтэй охин гарч байна. За түрүү мөнгөнд дуртасан Хөвсгөл аймгийн дараалан сумын сэр одын хурдан хайр даганы шаган дээг Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн алдартай Жанжаагийн гомжиг одоо гардуулан өгснэг үзэгчтэй охин гарлаа. За ам үзэн Хөвсгөл аймгийн галт сумын яж Нямбатрын бацаагны хурдан хүрэн даах хурдалсан бол Хөвсгөлийн дараалангийн Бямбагийн хайр даг айргийн урд урдалж Хөвсгөл аймгийн галт сумын яж Нямбатрын баттэрдний хурдан холдааг айргийн дөрөв урдалж Хөвсгөл аймгийн дөмөр удагсмын яж Тэмчгийн халиундаа айргийн дав туслах сурдлан уйсан эзэн онсон хөөгд наадамчин олнон байсгалаа. За энэ хүү эрс ингээд наадмыг бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын жаргалан дурд морин спорт яштын холбоо түүний дэргүүн шуурын тавгаа болон за засаг дараага 8 ингээд олон сайхан хүмүүсийн хүч хөдөлмөрөөр өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за хурдан даганы оролдоо өргөн дэлгэр ямар нэгэн бодлоомаргаангүй тэгтэй журамтай сайхан зохион байгуулагдаж төрүүлж яригдсан хурдан хөлгөөдийн алтар цолыг дуудаж шаган дээг гардуулан өглөө. За түрүү дагыг 500 мянган төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа юм байна. За Хөвсгөл аймгийн жаргалан сумаас бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар 3 төрөн гарсан байдгийн зэрэгцээ гавья цогтон бол одоо 16 төрөн гарсан байдаг алтартан гавьяатнуудын өлгий сайхан нутгаа өндөр гонгор метр гэлэн хүүгээд одоо олон сайхан одоо алтартан гавьяатнууд одоо энэ нутгаа төрөн гарсан байдаг. Энэ сайхан нутаг зохион байгуулагдаж буй их жаргалан идэр ус 2017 оролдоаны хурдан даганы оролдоон төрүүлж яригдсан хөлгөөдийн алтар цолыг дуудаж шаган дээр гардуулан өгч баяр хүргэлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. За Хөвсгөл аймгийн жаргалан сумнаас зохион байгуулагдж их жаргаланд идэр ус 2017 оролдоаны хурдан хэдэн насны мөртийн оролдоон шанд шалгаар газар газараас ударсан 40-ийн хурдан үрээнүүд өнөөдрийг 2 цангад наадмын нэнгэр дор хурд чанцаа инхүү одоо шалгаар гарааны алтан шар сурахаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй охин гарч байна. За эдэн дотор бол одоо өнөө жил одоо аймаг сум орон нутгад төдийгүй өнгөрсөн жил одоо олон төрөж яригдсан юм завтай хурдан үрээнүүд олон мордсон байгаа. За тодруулах юм бол одоо аймаг үсгийн оролдоонд 3 төрөж 3 харагдаад байгаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын уяач мөнгө алдрын хурдан бороо 78 дугаартаа мордсон байлаа. Жаргалантаас өнөөдөр мэдэн дээгүүрхэн уралдах таамагч өрөө бол одоо яахан аргагүй одоо мөнгө алдрын хурдан бороо байлаа. За мөнгө алдар гэдэг уяач бол одоо 4 үеийн удамтай ийм одоо залуухан уяач вэ. Авраг хайрмороо сумынхаа нааданд 11 удаа төрүүлсэн ийм одоо залуу байдаг. За мөн одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумаас аймгийн алдарт уяач Жанжаагийн гомсронгийн хурдан бороо завхан аймгийн их сумын одоо Түмний хурдан мөртийн уралдаан түрүү мөнгөнд дурталчаа давхарыгаар бас одоо мордож байлаа. За жаргалантаас аргагүй одоо олон үрээ мордсон байгаа. Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо 2016 он завхан аймгийн их сумын бэрзэнгат наадмын 6 дөрөв 23 арийг нь одоо хүртсэн байдаг. За мөн одоо галцмын бэр наадмын 3 дөрөв 13 арийг нь одоо хүртсэн. Үнэхээр бас одоо эрдэм дэгс уяачид эрдэнэ хурдан урс хүлэгмөрөөрөө алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. За ингээд хурдан шүтлэнгүү төхөөрөмжөнд өнгөрсөн. За хорчилоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын жаргалан дурд морин спорт яштын холбоо засаг даргын намын газартаагаа хамтран зохион байгуулж бай. Их жаргаланд идэр ус 2017 оролдоаны хурдан шүтлэн насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За морд одоо дөнгөж ирэнгүү сайхан бараа үрээ одоо сул юм шиг гарч ирээд хөтөлж байгаа одоо үзэгчтэй охин гарч байна. За хун утахгүй манай зөвлөлийн дуранд ойрхоноос сайхан тусгаар нь үзэгчтэй охиндаа дотгон сайхан дуулгана. 78 номертай мордсон сумынхаа нааданд авраг хайрмараа 11 дөрүүлгсэн мөнгө алдрын хурдан бороо бас одоо үзүүрийн хэдэн үрээний ардаар гараад ирсэн уршилж харагдлаа. Хөвсгөл аймгийн галт сумын мөрөн спорт яштын холбооны дэргүү дондын бүрэг дөржийн хурдан хар үрээ хол үрээ хоёр нь хоёулан гараад ирсэн уршилж харагдаж байна. За хол үрээ нь бол одоо тэр хийн дээр яваад байгаа тодногоо овцтой үхэтэй азраган хол үрээ хэдэн хоногийн өмнөөс одоо завхан аймгийн их суманд болсон аймгийн зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд аяр гэсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил одоо Хөвсгөл аймгийн бэрсэнгэл нааданд аяр гэдэж байсан ийм одоо хурдан үрээ юм байгаа юм. За цэнхэр зэжнэтэй ахаад одоо сайхан алтар хэр үрээ бас одоо гараад ирсэн уршаалаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж алтан үеийн алтар гэдэг үрээ тэгс дугаартаа мордсон тархины тасарсан хэдэн үрээний ардаар гараад ирсэн уршилж харагдаж байна. Завхан аймгийн тосон зэнгэл сумын яаж төмөр утын хол үрээ бас одоо энэ хэдэн үрээний хамгийн наадалт нь гараад ирсэн уршилж байна. За өнгөн дээр нь одоо завхан аймгийн тосон зэнгэл сумын өлзий утын мөр гэдэг үрээ гараад ирсэн бол ард тал дээр нь яваад том хар үрээ Хөвсгөл аймгийн галт сумын морин спорт яштын холбооны дэргүү дондын бүрэг дөржийн хурдан хар үрээ байгаамаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн дараалан сумын яаж ингэдэг шимэн колтын бүжин бүр гэдэг үрээ бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна.
За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалан сумын мөрөн уралдааны зам бол одоо вартаа саад ихтэй байдаг учраас тэр болгон зэрэгцээд одоо дагаж яахан одоо бэрхшээлтэй байна. За ингээд өнгөний өрөөнд дээр өнөөдөр одоо манай зөвлөгөөчийн машин одоо хурж ирэхэд 02 дугаартай мөрдсөн сайхан хулуурай гарч ирээ хөтөлжээ. Энэ бол Хөвсгөл аймгийн Жаргалан сумын байж инкотын хурдан хулуурай нутгийн номон дээр зохион байгуулагдж аймгийн мөсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааныг өнгөлөө сайхан гараад ирсэн байгаа. Дэлгэсний гараад ирсэн одоо сайхан хар ураа бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын мөрөн спорт эшин холбооны дөрвөн дондвын бүрэг дөржийн хурдан хар ураа байгаа. Ари хэдэн мөрөөнийх нь өнгөн дээр завхан аймгийн тосон зөнгөл сумын байж өлзий хотын хурдан буруугаа гараад ирсэн ба. Наадад нь одоо бараа авцтай өгдөө хар ураа бол завхан аймгийн тосон зөнгөл сумын төмөр хотын хурдан хулуурай одоо орж ирсэн байгаа. За завхны тосон зөнгөлөөс ирсэн 2 ураа гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн галт сумын дондвын бүрэг дөржийн хурдан хулуурай гараад ирсэн байгаа. Их уулын мөсийн уралдаанд айргийн дөрөв дурталсан. Өнгөрсөн жил аймгийнхаа наад мөн одоо дөрөв дурталсан. Ахаад одоо бүрэг дөрөв тэргүүний хурдан хар ураа одоо сая харагдаад өнгөрлөө. Цагаан нэнэтэй сайхан хээр ураа гараад ирсэн. Харан аймгийн Жаргалан сумын яаж ган зэргийн хурдан хээр ураа байна. За мөн одоо нөгөө бүжин буруу гэдэг үрээ гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалан сумын ингэдэг шим өнгөлтийн хурдан бүжин буруу гэдэг үрээ бол одоо ингээд өнгөн дээрээ сайхан гараад ирсэн юм шиг байна. За түрүүнд одоо хурдан хээр даг түрүү мөнөд орлуулсан Хөвсгөл аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт яаж балчин нэмийн нямсран уяаж бол одоо тэр бүжин буруу урээний уяас алгыг тааруулдаг. Өнөө жил одоо харан өндөр удааны үсгийн уралдаанд аяргийн тав дурталчаа давхруугаар оруулж байгаа ийм одоо хурдан урээ юм байна лээ. За ингээд арын үрээнүүдийг одоо сайхан харуулж байгаа. За шар өмдөө өгөхөдөө сайхан хуулуурай одоо гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн шинэ нэвтэр сумын шарав дуржийн хурдан хул халдсан үрээ гараад ирсэн байна. Хаагны шарав дуржийн хурдан хул халдсан үрээ юм шиг байна та. За сайхан зэгэл халдсан үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын чоймбрэлж үе хурдан зэгэл халдсан үрээ бас одоо сая энэ нийтэн үрээний дунд тал гараад ирсэн. Одоо энэ хамгийн ард талд нь өршөлж байгаа харагдаж байна. За одоо өршлөд үзүүрийгээр өнөөдөр тун утга харуулнаа. Синхронизейшнтэй сайхан алтар үрээ сая одоо харагдаад өнгөрсөн Хөвсгөл аймгийн Жаргалан сумын алтан үеийн алтар гэдэг үрээ морь тэргэнгүүт мэдэн дээгнөр одоо гарч ирээд үлдэж байгаа харагдаж байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дараа галт сумын үеаж чоймбрэлж үе хурдан зэгэл халдсан үрээ одоо гараад ирсэн өршөлж байгаа. За ногоон зэжнэтэй сайхан шарга үрээ бол одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалан сумын үеаж сумын үе хурдан шарга үрээ байна. За нөгөө завхны тосон зэнгэлээ өлзий хотын хурдан бороо рэнэ ардал дээр нь сайхан хээр үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн галт сумын нямдоржийн хурдан хээр үрээ харагдаад өнгөрлөө. За энэ хар үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын үеаж Бат эрдэнэ хурдан хар үрээ одоо гараад ирсэн тод улаан зэжнэтэй оршилж байгаа харагдаж байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа жижигхэн алтар хээр үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын үеаж нямдоржийн хурдан алтар үрээ гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн галт сумын үеаж нямдоржийн хурдан алтар үрээ гараад ирсэн байгаа. За мөн одоо Хөвсгөл аймгийн галт сумын Бат эрдэнэ хурдан хар үрээ гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн галт сумын үеаж Донвын мөрөв дөржийн хурдан хар үрээ одоо тархин дурлж хөлж яхан саатаа 02 номертай мөрсөн Хөвсгөл аймгийн Жаргалан сумын үеаж инкотын хурдан хул үрээ бас одоо тархин заахан урлж яхан оошолоо. Инкотын хурдан хул үрээ байна. За сайхан борлог үрээ бас одоо дээгүүрхэн гараад ирсэн Хөвсгөл аймгийн галт сумын үеаж нямрынжингийн борлог гэдэг үрээ завхны их уулын мөсийн уралдаанд хүүхдүүд өрүүлсэн тэр борлог үрээ одоо мөн шиг байна. Дунд талд нь Хөвсгөл аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт үеаж жанжаагийн өмсрөнгийн хурдан буруу гараад ирсэн байна. Их уулын мөсийн уралдаанд түрүү мөнөд орлуулсан байгаа. За харан аймгийн Жаргалан сумын ган зэргийн хурдан хэрвээ сая одоо харагдаад өнгөрсөн бол 109 номертай мөрсөн сайхан хар буруу гараад ирсэн Хөвсгөл аймгийн Жаргалан сумын үеаж ингэдэг шимэн голтын хурдан бүжин мөр гэдэг үрээ. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт үеаж балжин нэмийн нэмсрэнгээ өөрийнх нь одоо унаган авдаг байгаа. Харанга өндөр улааны үсийн уралдаанд аяргийн давд ордолцоо давхруугаар зурлаж байгаа. За балжин нэмийн нэмсрэн гэдэг үеаж бол одоо магнай хол үрээгээ бас одоо хоймор нутагт олон дөрвөлгөж харагдуулсан. За мөн одоо 2015 онд одоо сайхан халдсан даг одоо аймагтаа дөрвөлгээд аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаанд дөрвөлгээд ер нь одоо том жижиг нааддаг 15-6 харагдаад дөрвөлгсөн ийм одоо сайн уяаж та. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр харан аймгийн Жаргалан сумын яаш ган зэргийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байгаа. За энэ нөгөө Хөвсгөл аймгийн галт сумын нямдоржийн хурдан хээр үрээ хойгоноос гарч ирээ өдөр хэдэн үрээний араас нэлээд гэрчтэй хэн уршилдаа. 02 номертай мөрсөн Хөвсгөл аймгийн Жаргалан сумын уяаж инкотын хурдан хул үрээ бол одоо нэлээдхэн заасан байгаа харагдаж байна. За Хөвсгөл аймгийн Жаргалан сум бол одоо энэ хөрс зэрэгэлдээ орших Хөвсгөл аймгийнхаа галт одоо Жаргалан сумд за мөн одоо завхан аймгийн тосон зэнгэл их бол одоо энэ сэргэлдээ сумдуудаараа бол одоо аргагүй сүүлийн үед одоохон сайхан наадж байгаа. Сүүлийн одоо 3 жил гэхэд одоо аймаг үсгийн уралдаанаас сум дөрсөн уралдаануудаас одоо Жаргалан сумын уяачид 30 төрөө 80 айрыг одоо хүртсэн ийм одоо амжилттай байгаа. За түрүүнд одоо үзэгч та бүхэнд бол 2016 онд одоо завхан аймгийн их сумын одоо баяр сэнгэл наадмын 6 төрөө 23 айрыг нь одоо энэ Хөвсгөл аймгийн Жаргалан сумын уяачид одоо хүртсэн. Галтын наадмын 3 төрөө 13 айрыг нь одоо хүртсэн ийм одоо амжилттай байгаа. Нутаг бол яахан аргагүй Хөвсгөл аймгийн Жаргалан сум аа. За цаадлаар нь одоо сайхан хүрэн зэрлэрээ бас одоо нэлээд гэрчтэйхэн орж ирлээ. Завхан аймгийн их сумын уяаж Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрэн үрээ одоо орж ирсэн уршилдаа. Эвтэнгэр компани захирал Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрэн үрээ бол одоо их уулын мөсийн уралдаанд хамаг хүчөнд ордосон Скватер аймгийн халдсан сумын Бочиргалын жулуун батын хоногн хурдан зэрлэрээ мэдээ хогноос гарч ирсэн одоо уршилж байгаа харагдлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хээр үрээ бол одоо нямдэрчийн хурдан хээр үрээ байна. За нөгөө Хөвсгөл аймгийн галт сумын яж нямрынчингийн хурдан алаг үрээ одоо энэ уршилаад байгаа. Энэ зэнхэр уцтай өгөхөдөө зэрлэрээ бол одоо
Завхан аймгийн их уулсмын яаж Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрмүрээ сая одоо харагдаад өнгөрлөө. За завханы их уулын бүсийн уралдаан түрүү мөнөд дуртасан Хөвсгөл аймгийн жаргалант аймгийн гавталт яаж Жанжаагийн гомсрынгийн хурдан бор үрээ одоо энэ гадарсан өршөлж байгаа. За Жанжаагийн гомсрын гэдэг үеж бол одоо 2014 оны засгийн газрын холбооны бүсийн уралдаан Сүхбаатар аймгийн онгон сумын өгшөлтөй хурдан алтар хязгаарлангаан бол одоо аяарэгдвэл засгийн газрын бүсийн уралдаанаас жаргалантуудынхаа нэрийг одоо анх түрүүм гаргасан ийм одоо үеж байгаа. За мөн одоо жаргалан дурмын спорт уяжлын холбооны дөрвөн шугрын тавгаа бол одоо аймгийнхан барьсан гэд наадам сумаасан бол одоо анхмаар харагдуулсан ийм одоо уяж хүн байдаг. Хязгаарлан хөрмөрөө одоо харагдуулсан байдаг. За ингээд Хөвсгөл аймгийн жаргалан сумнaan зохион байгуулагдж их жаргалан идэр ус 2000 гаруй одоо оролдааны хурдан шүтэн насны мөрд барайнд орж ирэхэд Хөвсгөл аймгийн галцмын мэрэгэн спорт уяжлын холбооны дөрвөн дондмын мөрөв дөржийн хурдан хуулаарай. Түрүү мөгнээ хурдал Түмний ихийн алтан жолоо өргөлж байгаа торгон мөчийг үзэгч таахын гарч байна. Тааган насандаа ангийнхаа нааданд харагдаад өнөө жил их уулын бүсийн уралдаанд харагдсан бол давхаргаагаар идрийн бүсийн уралдааны их түрүү мөгнээ хурдалдаа Хөвсгөл аймгийн дараалан сумын яг ингэдэг шимэг голтын хурдан бүжин мөр гэдэг үрээ арангаа өндөр улааны өсөд харагдаад ангийнхаа бүсийн уралдааны их аман үзүүнд уралдалдаа Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн гавталт Жанжаагийн гомсрынгийн хурдан бор үрээ завханы их уулын бүсийн уралдаанд түрүү мөгнээ дурталсан бол өнөөдөр энэ их жаргаланд идэр ус 2017 уралдаанд аяаргийн уралд уралдалдаа. За аяаргийн дөрөв хойхноос гарч ирж одоо ширүүхэн өртөө өрштөөд байсан 125 номертой мөрцөг Хөвсгөл аймгийн гавцмын яаж ням дөрчийн хурдан хээрүрээ одоо хурдаллаа. За хээрүрээ ер нь одоо морины олон газрын одоо хүн яваачин ийм одоо үрээ байгаа харагдаж байна. За их уулын бүсийн уралдаанд аман үзүүнд дуртасан Сүхбаатар аймгийн халзан сумын Бачаргалын Жулуун батын өнөкөн одоо Завхан аймгийн их уулсмын Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрэн үрээ аяаргийн тав дурталлаа. 6-ад энэ Чоймбрил живийн хурдан Зэгэл халзан үрээ хурдалсан бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын Сумьяг живийн одоо хурдан Шарга үрээ 7 дурталлаа. Галтын Эренчингийн хурдан алаг үрээ Милэн дээгүүрхэн хурдаллаа. Галт сумын Нагаягийн хурдан алаг үрээ Батхуугийн хурдан хэрүүрээ 2 одоо сая холбоотой ороо явчих шиг боллоо. За ингээд арын үрээнүүд одоо ирчлээхэн байгаа. Жаргалан сумын мөрөн уралдааны зам бол одоо мордын намрыг арахгүй шалгаж байна. Арангаан одоо ганцэргийн хурдан хэрүүрээ. За дондмын бүрүүлдэрчийн хурдан хэрүүрээ бас одоо хар үрээ Милэн дээгүүрхэн орлоо. 02 номертой болсон Жаргалан сумын инх хотын хулуураа сая орлоо. Инх төгши мөнх болд гэдэг. Манай найз одоо миний унгаад байгаамаа. Хөвсгөл аймгийн тариалан сум. Тий. Өндөр улааны сая аймгийн бүс 5-аар орсон. Тий. Энэ жил 4-р давхаргаар явж байна одоо. Тий. Дөрвөлөнд нь л орлоо. Тий харагдлаа. Миний унгаад байгаамаа. Жаргалын гомбож гэдэг юм байна да аймгийн алдартай яаж. Тий. Мор 3-аар давхлаа. Энэ жил эдгээр юу яа? Энэ жил 2-3 дахь явж байна да. Тий. Их уулдаа чиж их уулын зөөмөст төрүүлсэн. Тий, тэгэл энд 3 дахь явж байна да. Энд тэгэхээр нэг наадмдаа нэг төрүүлсэн. Тэгээ 2 3 дахь ягаар явж байна. Завхан аймгийн их уулсмын Батцсан зэрэнд болж зэрэнд орж. Аяаргийн 5. Тий. Ямар юм цаашаа. Оо битүүрөө энэ сая завхны зүүмөс амаа үз. Зүүмөс 2 дахь. Тий, 2 дахь давхар яа. 2 дахь. Тий. Сүхбаатарын халзан. Сүхбаатарын ямар үний? Бачаргалын Жулуун бат гэдэг. Залуугаас авсан. За Хөвсгөл аймгийн галцсан Баасан дэр чиг юм байна. Энэ миний ах бүрдэрж явна гато. Сая их уулын бүсэд 4-өр дахиад Уржил аймгийн баятаа 4-өр төгсөд байгаа юм да. Тийм амжилтууд байсан тань.
сайхамжига сайжуулсан агаанарын мөсөртөг харин мөсөртөг баатдаг артшин гүйтгдэг онгийн дэгээр хөнгөн тоо төтөрсөн мөрөмөр өнөөсөө заинхо Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдж буй их жаргаланд идэр ус 2017 оролдааны хурдан шүтэн насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шаган дээг гардуулан өгж байна. За түрүү мөнөд дурдсан Хөвсгөл аймгийн галт сумын уяж Донны мөрөв дөрчийн хурдан хуулуурайны бай шаган дээг Хөвсгөл аймгийн жаргалан сумын цэцэг дарга 8жин гардуулан өгж баярлалаа. За ам үзүүнд Хөвсгөл аймгийн тариалан сумын аймгийн алдарт уяж Балчин нэмийн нэм сүрэнгийн ууж хурдлуулсан тариалан сумын инх тэгшийн мөнх болтын хурдан бүжин буруура хурдуулсан бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн алдарт уяж Жанжаагийн сүрэнгийн хурдан буруура Айргийн ураг дурдаллаа. Хөвсгөл аймгийн галт сумын уяж нэм дөрчийн хурдан хайруура Айргийн дөрөв дурдалж Завхан аймгийн их уул сумын Эвтэнгэр компани захирал Батнасангийн зэрэн бэлтгэлийн хурдан хүрэн үрээг за түүний дөрсөн ах Батнасангийн сэрэн дөрж ууж хурдлуулан Айргийн давд одоо тус урдлуулж уйсан эзэн онсон хүүхэд наадамчин олоо байсаглаа. За жаргаланчууд одоо нутгийнхаа давандаар зохион байгуулагч байна. Аймгийн бүсийн уралдаандаа аймгийн алдарт уяж Жанжаагийн сүрэнгийн хурдан боргорын одоо Айргийн 3 туртал ямарчсан одоо шүтэн насны мөрдийн уралдаанаас Айрг амстай орон нутгатан бол одоо олон дөрүүлж харагдсан олон медальтай сайхан хурдан боргороо Завхан аймгийн их уул сумын зохион байгуулагдсан Завханы зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөнгөнд оролцсон бол өнөө жил инхүү одоо нутгатан зохион байгуулагдж их жаргаланд идэр үсний уралдаандаа Айргийн 3 турталж нутгийн Түмний баясгалаа. Түмний энтертаймент үзүүлж байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын алдарт шугарын төвгөө дөрвөнтэй жаргалан дурдмарын спорт яшин холбооноос сумын хансаг даргын намын газартай хамтран зохион байгуулж их жаргалан идэр ус 2017 оролдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан шанд шалгаар газраас угларсан цэврийн хурдан шандас түмний код гарааны зурхаар өдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ уралдаанд бол өнөө жил одоо инхүү дөрвөн аймгийн 10 гарын сумдаас одоо эрдэм төгс уяач эрдэм дурдан төлөв мөртөөгөө өрөлдсөн ирсэн үнээр ус одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За хэдэн хоногийн өмнө Завхан аймгийн их уул сумын зохион байгуулагдсан одоо бүсийн уралдаанд төрүүлж харагдсан үрээнүүдээс эхлүүлээд за баг 2 насндаа бас одоо аймаг сум орон нутгад тогтмол төрүүлж харагдсан юм олон захтай хурдан хөлгүүд одоо өрөлдсөн ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумаас одоо 2015 онд засгийн газрын бүсийн уралдаанд аймгийн алдарт уяаж улсын авраг малчин Жанжаагийн сүрэнгийн уралдаан халтар үрээ бол одоо эйрэгдэж байсан одоо төвхтэй байдаг. Тэр бол одоо засгийн газрын бүсийн уралдаанаас жаргаланчууд өрөлдсөн одоо анхны одоо эйрэг нь байлаа. За мөн одоо аймгийн наадмаас шугын дугаа бол одоо хурдан хүрэн үрээгээ бас одоо хязгаарлан насанд эйрэгдүүлж аймгийн наадмаас одоо нутгаас анх одоо хайрыг амсаж байсан ийм одоо төвхтэй байт юм байна да. За ингээд бүх хязгаарлангууд төхөөрөмжөндөө бүрэн сайхан үргэлжлэн жаргалан дурдмарын спорт уяжны холбоо өнөө жилийн төхөөрөмжтэй бас одоо болсон байгаа. Өөрийн гэсэн фогтой болсон. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд шанд шалгаар газраас урдсан 50 гарын хурдан шандас түмэн эхүүд ийхүү гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За энэ хамгийн наадаар нь бараа авцтай хүүхэдтэй сайхан буурал үрээ одоо гараад ирсэн 81 номертэй амарсан Хөвсгөл аймгийн жаргалан сумын уяаж бүр ботын хурдан буурал үрээ одоо гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд морд одоо дөнгөж иргэсэн бөөнд бүхэн одоо өршилж байгаа. За энэ бол одоо ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны нэг дундхан бүрэн дээр яваад Хөвсгөл аймгийн жаргалан сумын уяаж бүр ботын хурдан буурал үрээ сая одоо харагдаад өнгөрсөн бол шар авцтай хүүхэдтэй хэрүүрээ тэг 6 номертэй марцсан Завхан аймгийн их уул сумын уяаж төвшин жаргалын хурдан буурал үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Тэр дунд одоо улаан зайчнаатай ахаад одоо сайхан буурал цоохор үрээ одоо гараад ирсэн. Тэр бол Хөвсгөл аймгийн галт сумын уяаж Чулуунбаатарын хурдан буурал үрээ гарч ирсэн уршилдаа. За энэ хамгийн надлаар нь тэг 2 номертэй марцсан сайхан хул үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн жаргалан сумын уяаж инкотын хурдан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За өнгөн дээр цэнхэр зоон нэмнэтэй сайхан хүрэн буурал үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн унган адуу Хөвсгөл аймгийн жаргалан сумын мөнхтрийн хурдан хүрэн буурал үрээ гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. Тод улаан зэжнэтэй шар авцтай хүүхэдтэй хүрэн халдсан үрээ бас одоо дээгүүрхэн сайхан гарч ирсэн уршилдаа. Завхан аймгийн тосон зөнгөл сумын дөржуулын хурдан хүрэн халдсан үрээ байна. За Аран аймгийн дээр сумын уяаж Баттуултын алдаг гэдэг үрээ ари хэдэн үрээнийг нь өнгөн дээр гарч ирсэн байна. За энэ хэдэн үрээний хамгийн наадалд нь одоо сайхан хонгор үрээнийг одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээ Бартаа саад нэлээд ихтэйхэн учраас одоо манай зөвлөж үзүүрийнхээ мөрдүүдийг одоо
одоо тун үзэгч та бүхэндээ сайхан харуулах байх. Хөвсгөл аймгийн жаргалан сумын мөрөн уралдааны зам гэдэг бол одоо зурглаач жолооч ирийн ур чадварыг ихээхэн шалгарсан юм одоо давилантай одоо нутаг байна. За сая одоо саарал өрөө Хөвсгөл аймгийн галт сумын сайн хөгийн одоо хурдан саарал өрөө бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За ингээд өршлөөд одоо үзүүрийнхээ мөрдүүдийг сайхан харуулна. Ногоон үндэстэй өгөөдөө сайхан хонгор үрээ бас одоо гараад ирсэн өршөлтэй энэ Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын Баттулгын сартай хонгор үрээ одоо сая харагдаад өнгөрч байгаа шиг байна. За энэ хэдэн үрэнийг өнгөндөө сайхан шарга үрээнийг одоо гараад ирсэн Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын яаж найдан дөржин шарга гэдэг үрээ гарч ирсэн өршөлжээ. За ингээд өнөө жил одоо их уулын мөсийн уралдааны хөтөлсөөр угаад одоо айрагдаж байсан Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж Дандрбаатарын хэр хэлсэн гэдэг үрээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн бол аймгийн алдарт яаж улсын авраг малчин жанжаагийн өмсрөнгийн хурдан хонгорын одоо цаад алтан жаргалангийн хоёр үрээ ингээд хязгаарлан насны мөрдийн уралдааныг нэлээд сэрэгдэн сайхан гарч ирэх хөтөлсөн байгаа харагдаж байна. За ингээд сумынхаа ордор одоо ингээд хэлэстэй хоолой гаталдаг өгсдөг урууддаг мордийн дамрыг бол одоо аргагүй шалгаж байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын Чулуунбаатарын хурдан буур дүрэ хайргийн урдаар өршөлсөн бол Завхан аймгийн Тусан зэнгэл сумын яаж Дорж уулын хурдан хүрэн халзан үрээ энэ бол одоо дорнод өгшөлтэй юм одоо хурдан үрээ байгаа. Завхан аймгийн Тусан зэнгэл сумын яаж Дорж уулын хурдан хүрэн халзан үрээ өнөөдрийг үйцэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны хайргийн дөрвдөр гараад ирсэн өршөлж байгаа. За хайргийн давдар одоо түрүүн шүтлэн насны мөрдийн уралдаанд хол үрээ бас одоо сайхан хөтөлж уралдаад өссөн Хөвсгөл аймгийн жаргалан сумын Инкотын хурдан хол үрээ гараад ирсэн сумын наадманд хоёр төрүүлсэн үрээ юм байна. За Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын Баттулгын хурдан сартай хонгор үрээ түүний ард давтар гарч ирсэн бол энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр их уулын мөсийн уралдаанд түрүү мөрөд хурдсан Хөвсгөл аймгийн галт сумын яаж Амарснагийн хурдан хүрэн халзан үрээ гарч ирсэн уршаалаа. Завхан аймгийн Тусан зэнгэл сумын Сонмын мөншрийн унаган адуу байгаа. За энэ хэдэн үрээнийх нь хамгийн ард талд нь одоо сайхан хээр үрээ гараад ирсэн Завхан аймгийн их уул сумын яаж Төвшин жаргалын хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байна. За мөн одоо Хөвсгөл аймгийн дараадан сумын яаж Батөргөлийн Толин нэвдэр гэдэг үрээ бас одоо гараад ирсэн уршаалаа. Энэ гурван үрээний дунд тал битүү зинхэр нэмнэтэй сайхан хүрэн үрээ одоо уршилж байгаа үзэгч та харсан энэ Хөвсгөл аймгийн дараадан сумын яаж Өлзий өрийн мөрөг өчрийн хурдан хүрэн үрээ байна. За энэ бол одоо ингээ Хөвсгөл аймгийн дараадан сумын Дондын зөгөө гэдэг хүний унаган адуу юм байгаа юм. За 02 номертой марцсан жаргалан сумын яаж Инкотын хурдан хол үрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо гарч ирсэн уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо Монголын хамгийн өндөр хүм болов тэр өндөр өнгөрийн хөлгийн сайхан нутаг байгаа. Мөн одоо 150 м өндөр хясаан дээрээс далавчтай одоо ниссэн анхны монгол хүн бол одоо энэ Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гэлэнгүү гэдэг хүн байсан гэдгийг үзэгч та бүхэн бас одоо дуулсан байхаа. Үнэхээр одоо Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо ариун мэлэг түүхийн хөлгийн сайхан нутаг байгаа. За ингээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны дундхан бүрэн дээр яваад урээнүүдийг сайхан харуулж байгаа. Энэ хоёр үрээний цаад алт нь бол одоо Завхан аймгийн их уул сумын яаж Төвшин жаргалын хурдан хээр үрээ гараад ирсэн байгаа. Энэ Аран аймгийн дараад сумын Баттулдын хурдан хүрэн алдаг үрээ нутгийн унаган адуу юм байна да. За бүрэн өчрийн хурдан хүрэн үрээ одоо сая ярагдаад өнгөрч байгаа шиг байна. Тэр цаад алт нь одоо сайхан хүрэн зоохор үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн галт сумын яаж Чулуунбаатарын хүрэн зоохор үрээ гарч ирсэн уршиж байна. Хөвсгөл аймгийн галт сумаас одоо хоёр Чулуунбаатар одоо мордуулсан байгаа. Буурал үрээ одоо нэг Б Чулуунбаатар гэдэг хүн одоо буурал зоохор үрээ мордуулсан. Хүрэн зоохор үрээ одоо Г Чулуунбаатар гэж бүртгүүлсэн байсан байгаа. Хоёр ч одоо амьдаа яаж хоёр буурал үрээ одоо мордуулж ирсэн. За хээр үрээ цагаан усан намахтай хээр үрээ одоо энэ их уулын мөсийн уралдаанд одоо нэлээд дээгүүрхэн уралдаад байсан санагдаж байна. За өршлөөд одоо Завхан аймгийн Тусан зэнгэл сумын яаж Дорж уулын хурдан хүрэн халзан үрээ хамгийн ард талд нь гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын яаж Баттулгын сартай хонгор үрээ гарч ирсэн Сүхбаатар аймгийн халзан сумын Даваа сүрэнгийн унаган адуу өнөө жил одоо нутагтаа хоёр уралдаж хоёр дөрвөлжээд байгаа ийм одоо хурдан үрээ юм байна да. За Дорж уулын халзан үрээ тархинд одоо уралдаж байгаа жаахан хөл саармаар өнгөтэй болж байна. За энэ хоёр үрээний ард талд нь одоо Инкотын хурдан хул үрээ гараад ирсэн сумын наадманд хоёр дөрвөлсөн үрээ байгаа. За энэ буурал үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын яаж Чулуунбаатарын хурдан буурал үрээ гарч ирсэн бол за хурдан алтрамроо хотхойдын шиг наадманд хязгаарлан насанд нь одоо харагдуулаад тэр жил хойдон жил нь аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаанд харагдуулж ирсэн жанжаагийн өмсрөн алдартай хурдан хонгор үзүүр дөхөн уралдаж байгаа үзүүрийнхэн дөрвөн үрээнээс үлдлээ. Энэ дөрвөн үрэний хамгийн алдартай зэггэр оцтой хөхөдтэй хонгор халзан үрээ гараад ирсэн Завхан аймгийн Тусан зэнгэл сумын Нямдуржийн хонгор халзан үрээ байна. За өнөө жил одоо харанга өндөр улааны үсийн уралдаанд төрүүлээд за таагандан бол одоо Завханы Тэлэмний үсийн уралдаанд мөн одоо төрүүлж ирсэн Сүхбаатар аймгийн баруун урт сумын Эрдэнэ зүхийн унаган адуу байгаа. Мөн одоо Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдарт байж Балчин нэмийн нэмсрэнгийн хурдан халзан үрээ одоо айргийн уралдаар гараад ирсэн байна. Дандрбаатарын хурдан хээр халзан үрээ ам үзүүн дээр өнгөн дээр бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын Амарснагийн хурдан хүрэн халзан үрээ гарч ирсэн. Их уулын мөсийн уралдаанд төрүүлсэн. За Дандрбаатарын халзан үрээ бас одоо тэр их уулын мөсийн уралдаанд харагдсан. За ингээд аргагүй бас одоо дохтой хурдан үрээнүүд өнөөдрийн наадамд үзүүр дүүхэн сайхан гарч ирээд одоо уралдаж байна. Хөвсгөл аймгийн галт сумын Чулуунбаатарын хурдан буур дүрэ тасарсан 5-6 үрээний ардаар гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж Инкотын хурдан хул үрээ. За энэ нөгөө Завхан аймгийн их уул сумын яаж Төвшин жаргалын хурдан хээр үрээ гарч ирсэн бол Завхан аймгийн Тусан зэнгэл сумын Дорж уулын хурдан хүрэн халзан үрээ цаад талд нь энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын яаж Өлзий өрийн мөрөг өчрийн хурдан хүрэн үрээ өнөөдрийн наадамд нэлээд өгнөөс гарч ирээд 10 мөлийн лавхан
орж ирсэн уршилаа. Тэр битүүн нэмнэтээ одоо 4 жил усаад тухайн сайхан хөрөнгөрөө бол одоо Хөвсгөл аймгийн дараалан сумын хүрээ өчрийн хурдан хөрөнгөрөө юм байгаа юм. За сумын нааданд 2 одоо харигдчихад байгаа. Энэ хурдан хуулуураа 2 ч одоо дөрүүлсэн энкотын хурдан хуулуураа юм байгаа юм. Өөрөнгө аймгийн уршилтай ийм одоо хурдан хүрээ гэсэн байгаа. За ингээд Хөвсгөл аймгийн жаргалан сумын мөрөн спорт уяашлын холбоо засаг даргын намын газартаагаа хамтран зохион байгуулж их жаргаланд идэр ус 2017 уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан газрын талыг нэгэн дөнгөрсөн байгаа. Чулуунбаатарын хурдан буур дээр гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн алдарт яаж улсын авраг малчин Жанжаагийн гом сүрэнгийн хурдан хонгороо одоо тэр хамгийн цаадалт нь байна. За хурдан алтар мороор бол одоо олон дүмэн даныг өнөө жил их уулын бүсийн уралдаан алтар мороор дөрүүлсэн. За Дандрбаатарын хэр алцсан мөрөө жаахан одоо хөл зарах шиг боллоо. Энд дэлгэсний харагдаад өнгөрч байгаа хонгороо бол одоо Хөвсгөл аймгийн дөмөр улсын сумын Баттулгын сартай хонгороо Сүхбаатар аймгийн халдсан сумын Даваа сүрэнгийн унган адуу юм байгаа юм. За энэ халдсан мөрөө бол одоо тэр Балжин нэмийн ням сүрэнгийн хурдан халдсан мөрөө дааган насандаа даамайхан хурдан байсан одоо 15 онд аймагтаа дөрүүлээ аймгийнхаа шигшмэл дөрүүлээд за ер нь одоо дааган насандаа нэг 15 алтан медаль зүсэг ийм одоо хурдан адуу баха. За энэ хоёр хүрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн галцмын амар санаагийн хурдан хөрөнгө алтан мөрөө гарч ирсэн. Завхан аймгийн энэ Хөвсгөл аймгийн тосон зөнгөл сумын сонмын үншрийн унган адуу ингээд Хөвсгөл аймгийн галцмын амар санаагийн хурдан хөрөнгө алтан мөрөө өнөөдрийг хоёр зингээл наадам түрүү мөрөө дурдсан бол Завхан аймгийн тосон зөнгөл сумын ням дөржийн хонтон хонгор халдсан мөрөө ам хүзүүн дурдалаа. Хөвсгөл аймгийн дараалан сумын аймгийн алдарт байж Балжин нэмийн одоо ням сүрэн Ой чортлоо жинхөө одоо ам хүзүүн дурдлаа. Сүхбаатар аймгийн баруун урд сумын Эрдэнэ сүхийн унган адуу. За айргийн гурав Хөвсгөл аймгийн дараалан сумын аймгийн алдарт байж Балжин нэмийн нэм сүрэнгийн хурдан хүрэн халдсан мөрөө одоо хурдалаа. Дорн аймгийн Нэргүүбаатар гэдэг хүний унган адуу. За аймаг сум орнуудаас ам бол одоо айрыг рүү алдаж үзээг байгаа. За бараг одоо 30-аад харигд төрүүлсэн баха. Ингээ Балжин нэмийн нэм сүрэн гэдэг байж энэ жаргалангийн бүсийн уралдаанд баг 3 насны 5 адуутай ирээд 1-4 айрыг хүртэж одоо дөмөг сайхан наалаа. Дааг дөрүүлсэн нэг нь харигдсан шүтлэнгүрээ ам үзүүлсэн хязгаарлангүрээ одоо ингээ ам үзүүгурваар за айргийн дөрөв Хөвсгөл аймгийн дараалан сумын пүрэг өчрийн хурдан хөрөнгөрөө айргийн дав Хөвсгөл аймгийн дөмөр улсын сумын Баттулгын сартай хонгороо орлоо. Хонгороо яг одоо дөрөв дээр орж ирээ ханараад одоо ард нь пүрэг өчрийн хөрөнгөрөө одоо ингээ дараа дөрөвд орчлоо. За Завхан аймгийн тосон зөнгөл сумын байж дорж болын хурдан халдсан үрээ одоо 6-аад орж ирж харагдаж байна. Хөвсгөл аймгийн дөмөр улсын сумын дэмчгийн хэрүүрээ одоо их хойноос дууллаа 7-аад урдаллаа. Хөвсгөл аймгийн галт сумын Чулуунбаатарын хурдан цоогороо урдаллаа. Жаргалан сумын Дандрбаатарын хурдан хэр алцсан үрээ их уулын бүсийн уралдаанд харагдсан өнөөдөр айргийн арханаар хурдаллаа. Их уул сумын яаж Батталсангийн зэрэн дөржийн хурдан буур дөрөө орж ирж байна. За Аран аймгийн дараа сумын яаж Баттулгын хурдан алаг үрээ бас одоо 11-д орж ирж гिचэг байна. За Хөвсгөл аймгийн одоо Жанжаагийн гом сүрэнгийн хурдан хонгороо. За Завхан аймгийн их уул сумын төвшин жаргалын хурдан хайруу. Энэ нөгөө энкотын хурдан хуулуураа тархин дурлалаар аваад одоо 10 мөлийн гаргаад ороо явчих шиг боллоо одоо. За ингээд инхо хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. За би Хөвсгөл аймгийн галт сумын амарснаа гэдэг юм байна. Энэ жил одоо 2 дахь болж байна. Тэр их уул төрүүлсэн. Тэ их уулсын хурд төрүүлээд энэ 2 дахь уралдаанда жаргал сумандаа төрүүлээд. Тэгэхээр огшил одоо уг нь мөрөнгийн аймгийн алдарт байж гүншүрган одоо их нэгтлэн. Тэ. Энэ огшил нь Сүхбаатарын халдсан Даваа сүрэн гэдэг үний унгаад байгаа маа. Тэгээд энэ одоо энэ хаврын 4 дахь уралдаан 2 төрүүлж. Нэг тэнд нутагтаа бооцоод уралдаад 2 төрүүлээд энэ дээрэл давхар байгаараа харагдчихлаа. Даваа сүрэн гэдэг Сүхбаатарын халдсан сум. За даваа сүр байхдаа баярлалаа гэж хэлээ. 5 дахь хэрэг авлаа. 5 өнөөдөр үү? Тийм. 3 нас нь 5 хэрэг. Тий. 3 өрөө харагдав. Энэ Доронтын Нэргүүбаатар гэдэг хүн унгаад байгаа маа. Ямар сум? Доронтын төвөөс. Урд амжилт бол одоо тэгэл аймагтаа ямарчсан нэг. Энэ жил ирсэн юм уу? Тэгсэн энэ даагандаа ирсэн. Тэгээд уяагүй жаад. Үгүй. Даагандаа аймгийн баяраар төрүүлээд, эдрийн бүс төрүүлээд, шигшмэл даагандаа бас төрүүлээд. Тий. Ямарчсан нэг 4 төрөө нэг 3. Нэг. Тий. Аймгийн настай 3 төрөөс. Тий, 3 төрүүлээд онцон 3 4 харагдсан юм аа. Сумын бол урдаад хэрэггүйс. Ингээд болоод бага насны 5 адуутай ирсэн. 5 удаа хэрэглээ ингээд. 5 удаа хэрэглээ. Тий. Энэ миний банди нэр дээр явдаг. Сэр явдаг гэдэг. За баярлалаа ингээд. Хөвсгөлийн дараалал. Пүрөчр. Өлжөөрийн пүрөчр. Ямар амжилтаас байна? Энэ сумынхаа баярт ороод 10 гаргаад битүү үрээдээ давхар тий даан уяагаар ирсэн. Унаг. Тий. Хөвсгөлийн дараалын дондвийн цагаа гэдэг үний унгаад. Нодлон шүдлүүрээ аваад битүү. Энэ жил ингээд даан уяагаар л ирж харсан. За би Хөвсгөл аймгийн тосон зөнгөн сумын аач
залуу яш нямдарж гэдэг юм байна. Миний хонгорол зүгээр тариалан суманд аймгийн алдарт яш нямсрах дээр маань өнөө хавар өгдөж байгаа. Сая өндөр улааны бүсэд аранга өндөр улааны бүсэд төрүүлчихээд ирсэн. Тэгээ өнөөдөр давхар уягаар аман үзүүллээ. Дааганда завхны тэлмэнд төрүүлж ирсэн бүсэд. Тэлмэний тэлмэн бүсэд төрүүлж ирсэн. Аймгийн чанартай бүсийн уралдаанд 2-4 нэг ам үзээ авч байна өнөөдөр бид. Сүхбаатар аймгийн баруун урт сумын Эрдэнэс өөх гэж миний хураах бай. Хураах маань унгаад байгаа. Би унаг багт навж ирсэн хасаа. Арга бах хурдаад удаа. Хотын мөртийн уртанд үсэг тараад ирсэн хүлэг мөртийн метроос учраад уртаараа сонгосоо таашаадмгооттой. Наснасан дөрөвдөрөөгнөөс таглаадын бараанаас насраг. Октворны мандай. Аяар цэврээ хүнстэй багтан сайхан уртан хүлэг мөртөө. Хүндээ матан зэтэй хаамын автан жагааг мөргөндөө зинзаблах. Тэцааднаас дөрөвмөнөөс Хөвсгөл гацмын атамар сайхны хүрэн гацсан аман гацсан сахан ангин тосын зинги сэмээ нэмэрчин ангар аргин гур Хөвсгөл ангин дэрэг дэртрэдин сэмээ нэмэрчин хүрэн аргин гур Хөвсгөл ангин дэрэгин сэмээ баттсан ангар аргин Хөвсгөл ангин томор бодсон сэмээ баттсан сарцаар энэ сайхан уртан үзгүүдийг шинжлэхийн хөндөөн дахинтай орхинжаа хүмүүстээ бөмбөрөө хомортой гурван гармидтэй За энэ Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагч их жаргаланд идэр ус 2017 оролдааны хурдны хязгаарлан насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан мөрдөн хөлбөтийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За хязгаарлан насны мөрдийн уралдаанд 50 гаруй хурдан өмнө нөхөд өнөөдрийн 2 сангад нааданд алтан давсан өрөөснөөс Хөвсгөл аймгийн галцсан үеаш амар санаагийн хурдан хүрэн галзсан үрэ их үүлийн бүсийн уралдаанд дөрүүлээд давхарыгаар энэ их жаргаланд идэр ус уралдаанд архин одоо дөрүүлээ. Завхан аймгийн тусан зөнгөр сумын яаш нямдурчийн хурдан хонгор галзсан үрэ Хөвсгөл аймгийн дэрэлэн сумын аймгийн алдарт яаш Далжин нэмийн нэмсрэн уйж одоо ам хүзүүн дурдлуулсан бол өөрийнх нь одоо хурдан хүрэн галзсан үрэ айргийн урд дурдлаа. Айргийн дөрөвд Хөвсгөл аймгийн тариалан сумын яаш өлцөн өрийн бүрүү учрын хурдан хүрэн үрэ ордуулсан бол Хөвсгөл аймгийн төмөр удаг сумын яаш Баттолгын хурдан завтай хонгор айргийн давд одоо тууснаас урдалж за уйсан эдсэн онсон бөгөөд наадамчин олныг байсгалаа. За энэ уралдааныг бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын жаргалан турд мөрөн спорт яшны холбоо түүний тэргүүн шугрын давга болон за дэд тэргүүн нарийн бичгийн дараа тэргүүлэг жишөө заман одоо жаргалан сумын малчид ард иргэд тэгээд олон сайхан хүмүүсийн хөдөлмөрөөр өнөөдрийн хоёр цэнгэл наадам өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулагдаж байна. За мөн дүүшлэн одоо засаг дараагийн 8 жин болон одоо түүний тамгын өнцрийн хамт олон бас одоо энэ уралдаанд нэг одоо хамтдхан зохион байгуулж байгаа гэдгийг одоо үзэгчтэй ахуйн дуулгах зүйтэй баха. Түмний энтертаймент үзүүлж байна. За Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдаж буй аймгийн өмнөд бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан азарганы уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд дарааны зурхаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй авах гарч байна. За эдэн дотор одоо сум орон нутагтаа даргалагдсан олон одоо суутай хурдан хөлгөөд мөрдсөн байгаа. Энэ наадлын одоо зэнгэр хамгаалтын малгайтай үгээтэй заахан цоогор азраг одоо мөрдсөн байгааг үзэгчтэй авах гарч байна. Энэ Хөвсгөл аймгийн жаргалан сумын Адиа хотын хурдан цоогор азраг байна. Цаад талд нь одоо тэр харамгаалтын малгайтай үгээтэй заахан бор азраг бол одоо Хөвсгөл аймгийн шинэ нэтэр сумын Бацбын хурдан бор азраг баг шиг байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн алдарт яаж улсын авраг малчин Жанжаагийн өмсрөнгийн хурдан бор гэж Сүхбаатар аймгийн онгон сумын өгшөлтэй сумын наадам 8 аригдсан хурдан бор азраг ус одоо мордож байгаа харагдж байлаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумаас Бүрэн Баатарын хэргээд сумын наадам 4 аригдсан хурдан хээр азраг мөн одоо мордсон байгаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын жаргал сайхны буурал гэж суманд 6 аригдсан одоо хурдан буурал азраг бас одоо мордсон байгаа. За гиг мэтлэн олон одоо суутай хурдан хөлгөөр мордож өнөөдрийн 2 сангад наадмын азраг хэрэг гэдэг бэлэн болсон. За хөрчилөө Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагч их жаргалан тэдрүүс 2017 оролдааны хурдан азраг гарааныхаа дурхаагаас нэгэн зэрэгээс ахин эргэж за газраас сугларсан 30 гаруй хурдан шандас түмэн нөхөд ийхүү гандэрүүн дуурайгаа газар өмбөрдөн өнөөдрийн 2 сангад наадам алтан доосон үргэж байгаа нэ. За морд одоо дөнгөж эрэгэнгөө сайхан хонгор азраг одоо үзүүр дүүхэн гарч ирээ хөдөлж байгааг үзэгчтэй ахин харж байна. Тэр бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж мегмарын хонгор гэдэг азраг байна. 45 номертэй мордсон мегмарын хонгор азраг дээгүүрхэн гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн галт сумын яаж Нямбатрын Батэрдны хурдан хээр азраг бас одоо гарч ирсэн байна. Галсангийн золмон алтар гэдэг азраг гарын хэдэн азрагын дунд юм да 15 онд аймагтан дөрүүлээд аймгийнхаа шигшин дурдад мөн одоо дөрөв мөнөд дурдалж байсан. Хоймор нутгийн бас одоо хурдан түмэн нэхүүдийн нэг Хөвсгөл аймгийн мөрөн сумын Галсангийн золмон алтар гэдэг азраг өнөөдрийн 2 сангад наадам
наадам алтан доос өнгөргөж байгаа харагдлаа. За мөн одоо Завхан аймгийн Бэрсэнкэл наадамд 2015 онд одоо айрагдаад өнөө жил их улсын бүсийн уралдаанд одоо айрагдсан Завхан аймгийн Тосон зөнгөл сумын аймгийн алдарт байж Баяр хүүгийн юмдан жимсийн хурдан зээл дэсрэг бас одоо харагдаад өнгөрлөө. Хамгийн ард талд нь одоо Хөвсгөл аймгийн галт сумын Гамбатын бат цугрын хурдан хүрэн газрыг одоо уршилж харагдлаа. Энэ дэлгэцний харагдж байгаа халуун газар Хөвсгөл аймгийн галт сумын Ган уйгийн хурдан халуун газар байна. Улаан шар цээжнэтэй шар хувцастай өгөдтэй хул газар бол Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хул газар байна. За ингээ хурдан газрын уралдааны өнгөн дээр 45 номертой марцаг Хөвсгөл аймгийн жаргалан сумын байж Мегамрын хонгор газар өнөөдрийн наадмын гарч ирээ сайхан хөтөлжээ. За энэ хонгор газрыг бол одоо ингээ яалт байхгүй бас одоо цус орчихсон энэ релизд өгөх газар байгаа харагдаж байна. Зөвдлөлийн ташааллагаан дээр дандар үйлчин дамгтай энэ хонгор газрыг бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын байж Мегамрын хурдан хонгор газаргаа энэ дурлдаж байна 30-ын хурдан шандас төмөн нөхөд яг гарч ирээд одоо сайхан хөтөллөө. За галсангийн цулман алтар гэдэг чинь энэ одоо уршилнаа. Энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын Монгол улсын мандаа байж Гордогийн нэр жүргийн адууны угшилтай 15 онд аймагтаа дөрүүлээд Хөвсгөл аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаанд мөн одоо дөрүүлээд за өнгөрсөн жил Түмний бүсийн уралдаанд харагдсан том жижиг олон уралдаанд харагдаад дөрүүлсэн ийм одоо зартаахан хурдан төмөн нэг байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан бор азраг бол Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын байж Бат сүхийн хурдан бор азраг гараад ирсэн байна. За дунд талд нь одоо цээжнэтэй шар хувцастай өгөхтэй хул азраг уршлаад байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хул гэж хан хинтийн аймгийн угшилтай хурдан хул азраг энэ одоо ороод ирсэн уршилж байгааг үзэгч та харж байна. За ингээд азрагны уралдааны өнгөн дээр бол одоо жаргалантын Мегамрын хонгор азраг одоо хөтөлсөн хэвээрээ уршлаад байгаа. За ам хүзүүн дээр нь Завхан аймгийн Тосон зөнгөл сумын аймгийн алдарт байж Баяр хүүгийн юмдан жимсийн хурдан зайртасаар орж ирсэн юм шиг байна. Асхтын бүсийн уралдаанд өнөө жил одоо аяргийн ярнаар додоод урдлаад их уулийн бүсийн уралдаанд харагдж байгаа 3 дахь давхрууяараа бас одоо энэ хоймрын нутгийн бүсийн уралдаанд оролцож байгаа харагдаж байна. За энэ хоёр азрагны хамгийн ард талд явж байгаа буур азраг бол одоо сумын наадам 6 хайрагдаад дөрүүлсэн Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын хоногн одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын жаргал сайхны хурдан буур азраг харагдаад өнгөрлөө. Энэ наадамд нь одоо сайхан хээр азраг гараад ирсэн. Энэ нөгөө бүрэн баатарын хурдан хээр азраг байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын байж бүрэн баатарын хурдан хээр азраг сумын наадамд 4 харагдсан хурдан хээр азраг мортож байсан. Тэр одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хул азраг бол одоо сумын наадамд бас одоо хязаалангүрэ хайрагдаж байсан Хөвсгөл аймгийн жаргалан сумын байж амар төвшингийн хурдан хул азраг байна. 92 номертой мортсон байгаа. Энэ хэдэн азрагныхаа хамгийн ард талд Хөвсгөл аймгийн галт сумын Мегамрын хээр азраг гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За цаа талд нь бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын Адиа хотын хурдан цоогоор азраг бас одоо гарч ирсэн уршилж байгаа. За амар төвшингийн хурдан хул азраг энэ бүрэн баатрын хурдан хээр азраг бас одоо сум орон нутагтаа олон төрүүлж харагдсан ийм одоо хурдан азрагаа Адиа хотын цоогоор азраг сая одоо харагдаад өнгөрлөө. Энэ хэдэн азрагных нь өнгөн дээр сайхан хээр азраг гараад ирсэн. Энэ Хөвсгөл аймгийн галт сумын Мегамрын хурдан хээр азрагын байгаа юм. За ингээд урьшлаад одоо манай зөвлөж үзэгч та бүхэндээ үзүүрийн азрагнуудыг одоо сайхан харуулна. Цэнхэр хувцастай үхэдээ сайхан хонгор халдсан азраг одоо өнгөн дээр нь гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын байж диаметрийн ан хуйгийн хурдан хонгор халдсан азраг гарч ирсэн байна. За энэ одоо хурдан хултаагаан хайрагдуулсан Хөвсгөл аймгийн галт сумын байж Нямбатрын Батэрдний хурдан хээр азраг байна. Энэ бол Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын угшилтай ийм одоо хурдан азраг байгаа. Ари хэдэн азрагных нь өнгөн дээр Завхан аймгийн Тосон зөнгөл сумын Өлзий хотын хурдан хар азраг гарч ирсэн байна. За мөн одоо Хөвсгөл аймгийн галт сумын Гамбатын бат цугрын хурдан хүрэн азраг гараад ирсэн уршилдаа. За утсуу руу ячин одоо хурдан хүрэн даган одоо сайхан дархин дурлаад байсан. За Завханы тэлэмний үсийн уралдаанд бас одоо тэр жил азраг хайрагдуулж байсан ийм одоо сайн уяж хүн байгаа. За хүрэн азраг нь нэлээд дээгүүрхэн бас одоо сайхан гараад ирсэн одоо уршилж байгаа сая үзэгчтэй охин харлаа. За цолмон алтар гэдэг нь азраг нь одоо зориулж байгаа юм биш үү? За энэ бол одоо Хөвсгөл аймгийн мөрөн сумын байж галсангийн цолмон алтар гэж Хөвсгөл аймгийн Тариалан сумын Монгол улсын мандаа яаш Гордогийн нэр жүргийн адууны угшилтай ийм одоо хурдан азрагаа хоймор нутгийн аргагүй ус одоо хурдан төмөн нэхүүдийн нэг өнөөдрийг хөл зангал наадмын өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа. За энэ нөгөө Завхан аймгийн Тосон зөнгөл сумын Өлзий хотын хурдан хар азраг түүний ард талаар Хөвсгөл аймгийн галт сумын яаж Гамбатын бат цугрын хурдан хүрэн азраг энэ дэлгэцний харагдаж байгаа хонгор халдсан азраг бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж диаметрийн ан уйгийн хурдан хонгор халдсан азрагаа нутагтаан бас одоо олон дөрвөлж харагдсан энэ жаргалан нутгийн хоногн адуу байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хул азраг бол Хөвсгөл аймгийн галт сумын яаж Батэрдний хурдан хул азрагын байгаа юм үзэгчтэй. За их уулийн бүсийн уралдаанд бас одоо тархин дурлалдаад байсан санагдаж байгаа юм да. Батэрдний хул гэдэг азраг Хөвсгөлийн одоо их уулийн бүсийн уралдаанд араас одоо туулаад айргийн гур дурлалсан бахаа та айргдэж байсан санагдаж байна. За үзүүр дээр их одоо очтойхон зангирж ирээд одоо айргдэж байсан тэр хул азраг бол одоо гарцаа авахгүй мөн баг шиг байна. Аймгийнхаа наадамд бас одоо айргдэж байл одоо хан хинтийн аймгийн угшилтай ийм одоо хурдан азраг байгаа. За Мегамрын хурдан хээр азраг гараад ирсэн Завханы Тосон зөнгөлийн Өлзий хотын хурдан хар азраг бас одоо гарч ирсэн байгаа. За цээжнэтэй сайхан хүрэн халдсан азрагын Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын Гамбатын хүрэн халдсан азраг гараад ирсэн байна. За нөгөө Батэрдний Нямбатрын Батэрдний хурдан хээр азраг бас одоо гарч ирсэн. За ингээд цолмон хээр гэдэг азраг нь тэр тэнд одоо ганцаараа хөтөлсөн хэвээр ямаа. Хөвсгөл аймгийн мөрөн сумын яаж галсангийн цолмон алтар гэдэг азраг энэ одоо уршилж байгаа. За энэ бол одоо аймаг сум орон нутагтаа бол аргагүй одоо олон дөрвөлж харагдсан. Аймаг болоод аймгийн бүсийн уралдаанд 5 төрүүлж одоо нэлээд харагдсан азраг байгаа хаа. Дэлтэй цэнхрийн хурд уралдаа, Түмний бүсийн уралдаа, аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаа, Хөвсгөл аймгийн бэрийн наадам гэдэг ер нь одоо энэ хоймрын нутаг зохион байгуулагддаг
одоо завтай одоо наадмуудад олон дөрүүлж яригдсан ийм одоо хурдан газаргаа цолмон алтар гэдэг газар дүнжин гэрвийн дэвжин дээр ирж хүртэл одоо номер дуудал зарлуулж одоо хоймор нутгийнхаа нэрийг одоо гаргаж ирсэн ийм хурдан газар Завхан аймгийн Тосон цэнгэл сумын аймгийн алдарт байж Баяр хөгийн юмдан явцын хурдан зайр газар их уулын бүсийн уралдаанд айргийн тав дурдсан асхтын бүсийн уралдаанд одоо дурдсан 15 онд аймагтаа айрагдаж байсан ийм одоо хурдан газар юм байгаа юм. За Завхан аймгийн Тосон цэнгэл сумын Өлзий хотын хурдан гараад гарч ирсэн. Завханы Тосон цэнгэлийн Өлзий хот гэдэг үеч нэр бас одоо энэ баруун байдлаар одоо нэлээд дуулдаг да. Аймгийн алдарт бие цогтой хүн байгаа хаа та. За энэ хэдэн газрынх нь одоо дунд алд нь бол Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хуул газар гарч ирсэн. Их уулын бүсийн уралдаанд харагдсан. За хөрөнгө алдсан газар төмөр уулгийн Гамбатын хөрөнгө алдсан газар сая одоо харагдаад өнгөрсөн бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын угшилтай хурдан хуулаад даагаан аярагдуулсан. За Хөвсгөл аймгийн галт сумын Нямбатрын Батэрдний хурдан хараад 3 газрын дунд алт нь байгаа. Хамгийн ард алт нь Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж динамитрын ган үеийн хурдан хонгор халдсан газар гарч ирсэн. Энэ бол одоо яахан аргагүй нутаг унган одоо юм байгаа юм. Өнгөн дээр нь бол Завхан аймгийн Тосон цэнгэл сумын аймгийн алдарт яаж Баяр хөгийн юмдан жимсийн хурдан зээр дасраа гарч ирсэн. Энэ мөнд одоо нутгийн унган адуудаа. За энэ дэлгэсний харагдаад өнгөрч байгаа сайхан зээр дассан газар бол одоо Хөвсгөл аймгийн төмөр уулаг сумын яаж Гамбатын хурдан хөрөнгө алдсан газар юм байгаамаа. Гамбатын хөрөнгө алдсан газар гарч ирсэн бол Хинтээ аймгийн унган адуу Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хуул газар гарч ирсэн. За хуул газар одоо нэг 7-8-ын бөөрөн дээр одоо сайхан гэрчлээд байгаа да. Тун үзүүртэй газар байлаа да. Их уулын бүсийн уралдаанд дөрөв дээр орж ирж бол одоо үзүүр дээр хүний үзэгчдийн бол одоо уухагаар ахаад одоо ингээд айргийн 3 турдалж байсан ийм одоо хурдан газар байгаа. Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын яаж Батцүхийн хурдан мөр газрын одоо гараад ирсэн. Орон нутагтаа бас л олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан газар байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын уяач Галт сумын уяач Гамбатын Батцугрын хурдан хөрөнгө газар өнгөн дээр нь Завхан аймгийн Тосон цэнгэл сумын Өлзий хотын хурдан хар газар гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын уяач Адийн хотын цоохор газар нэг 12 үргийн багцаан дээрээс одоо уршиллаа. За цоохор газар бол бас л одоо үзүүрлүүгэн бас хөршилж уралдан мөнгөтэй ийм одоо хөлтэй байгаа газар байна. За өнөөдрийн их баяр цэнгэл наадам бол одоо үнэхээр өргөн дэлгэрээс одоо сайхан зохион байгуулагдаж байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргалант хөдөлмөрийн спорт уяачны холбоо сумынхан засаг даргын хамгийн газартай одоо хамтран зохион байгуулж аймгийн бүсийн уралдаан их Жаргалант идэр 2017 оролдоо. Энэ дэлгэцний харагдаж байгаа газар бол шинэ идэр сумын Батцүхийн хурдан бор газар. За Хөвсгөл аймгийн галт сумын яаж Батэрдний хурдан хуул газар үзүүрийн одоо 5 газар руу нэлээд давхан шургасан байгаа харагдаж байна да. За ари хэдэн газрынх нь өнгөн дээр бол одоо Адийн хотын хурдан цоохор газар одоо гараад ирсэн уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргалант хөдөлмөрийн спорт уяачны холбооны хамт олон бас одоо өнөө жил одоо гарааны төхөөрөмжтэй болсон байна. За мөн одоо өөрийн холбооны сайхан тухтай болсон байна. За 2013 оноос хойш одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өндөр жулуунгаа унган хурдан хонгромортой шугрын давгаа гэдэг уяачуд одоо энэ Жаргалант сумынхаа мөрөн спорт уяачны холбооны тэргүүнээр одоо сонгогдсон ажиллаж олон сайхан одоо бүтээлч эдгүүдийг өрнүүлж байгаа. Хүндэт дэвтэр гэдэг одоо сайхан зүйл санаачлан одоо нээж нутгаасаа одоо төрн гарсан алдартан авиатнууд за хурдан урд хөдөлмөрд болоод амжилт гаргаж байгаа уяачтайхаа түүх намтрыг тэмдэглэн алдаршуулж байгаа ийм одоо сайхан аян өрнүүлж байгаа юм байна да. За ингээд хурдан газарганы уралдааны өнгөн дээр бол одоо цолмон алтар газарг нь одоо хөдөлсөн яваарэ. Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяач Галсангийн цолмон алтар газарг хөдөлсөн яваарэ. Нямбатрын Батэрдний хурдан хээр газарг одоо 3 газарганы дунд талдаа бол хамгийн ард талд нь энэ Хөвсгөл аймгийн Жаргалант сумын уяач динамитрын ган үеийн одоо хурдан хонгор халдсан газарг гараад ирсэн байгаа да. Завхан аймгийн Тосон цэнгэл сумын аймгийн алдарт уяач Баяр хөгийн юмдан жимсийн хурдан зээр газарг 77 номертай мордсон байгаа. Өнөө жил одоо Завхан аймгийн Асгад сумын зохион байгуулагдсан цуутай урд 2017 Завхан аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдаанд 7 турдлаад Завхан аймгийн их уус сумын зохион байгуулагдсан их уусын урд 2017 аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айргийн дав дурлалсан. За ингээд одоо азраг бараанд орж ирэхэд Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хуул азраг түрүү мөрөд дурлаллаа. Тэгнэ энэ одоо их үзүүр сайтай ийм азраг байна. Тосон цэнглийн Баяр хөгийн юмдан жимсийн зээл азраг аман үзүүн дурлалсан бол Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын Батцүхийн хурдан мөр азраг айргийн 3 Галсангийн цолмон алтар азраг нь аргагүй хурднаа баталж гарсан цагаасаа даркасаар аваад айргийн 4 дурлалсан бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын динамитрын ган үеийн хурдан хонгор халдсан азраг айргийн 5 дурлаллаа. Нямбатрын Батэрдний хээр азраг 6 дурлаллаа. Адийн хотын цоохор азраг 7 дурлаллаа. Хөвсгөл аймгийн галт сумын ган үеийн хурдан алиун азраг төмөр үлгийн Гамбатын хурдан хөрөнгө алдсан азраг энэ орж ирлээ. Жанжаагийн гомсрынгийн хурдан бор азраг сумын наадамд 8 харигдсан Сүхбаатар аймгийн хонгон сумын нэгэн дуу Тосон цэнглийн Өлзий хотын хурдан азраг Галтын номдын бүргэлдэрчийн хурдан шар газар гол одоо мэдэн дээгүүр орлоо. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Бүрэн Баатарын хурдан хээр азраг сая одоо орж ирж харагдаж байна. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргал сагны хурдан буурал азраг Галтын Гамбатын Батцугрын хурдан хүрэн газарнууд одоо мэдэн дээгүүрхэн орлоо. Ямарсан 20 дотор орж ирэх шиг боллоо. За 123 дугаартай марсан Хөвсгөл аймгийн галт сумын яаж Мегмарын хурдан хээр азраг одоо ингээд 20 төхүүлээд орж ирж байгаа үзэгчтэй ахин харж байна. За аргагүй бас одоо үзүүрлүүгөө өгсдөг мордын намрыг одоо үнэхэрийн шалгасан ийм одоо уралдаан болж өнгөрлөө. Энэ Хөвсгөл аймгийн мөрөн сумын алдарт Галсангийн цолмон алтар гэж азраг. Тэтгэр уралдаанд явж. Анхныхаа уралдаанд орж. Ямар аймаг харж байлаа. Энэ урд нь аймаг 5 төрүүлж 2 ам аригчээд байгаа дөө.
айр хичээд байгаа доо. Энэ жилээс Анхныхаа уралдаанд ороод ирж байна. хаанхаа хөсгөл. Хөвсгөл алтан дуулгын доо. Алтан дуулгын. Замхаа мөгийн тосон зингэлээ. Аймаг алдарт баяр хүү янд дэмсгэж байна. Энд хэд вэ? Энэ 3 дахь нь. Энэ сая асгад 4 сарын 21-нд 7-оор тохиод. Их хөлийн дээр сая бисэр 5 болсон. Тэгээ 2 таар авч. Тэгээ 2 таа. Энэ нутгаа дуу өөрөө унгаад. Манай аавын тий унгаад баг. Би ган уу гэдэг юм байна 8 метр. Тэгээ энэ жил одоо 5 харигч жаргалант цэв. Жаргалант цэвийн 3 дугаараг. Өнгөрсөн зам эдрийн бүс 7-оор дахиад ирсэн. Тэрт яваад. Тэгээ баяраар нодлон ирсэн 8 таа. Энэ наадамч олондоо энэ жаргал цэвийнхаа ард иргэдтэй нэг шилдвэрчүүдийн өмнөөс баяр хүргье. Ингээд миний бор азраг арийн 3-аар дахиад энэ жилийн анхны уяа өмнөх бага наснуудаа бол аймгийн бүс мөстэй бол олоо орж ирсэн юм азраг байгаамаа. Ингээд наадамч олондоо сайхан сарай гэд шилдвэрчүүдийн өмнөөс баярын мөрөгцгөө хүргье. Эдгээр бүсийн уртан мартын уралдаан хүчит нараас орж ирсэн хөдөг мартын насраад учраа давуу хурдаараа шандусаатай шатамгаа өсгөөтэй хэмээн туруу магнаатаагүй айгын бараас насраагүй асморныхан бомбай аяар тэнгэрийн хэмжигтэй вактум сайхан уртан хөдөг мартаа өндөс наатумчтой хаан натан жабаг нөргөн дэйтэн зовгож азрагны туруу магнаат Хөвсгөл аймгийн гацсумын уяас өдөртний ход аман өчүүн захан аймгийн дасан зөнгөө сумын уяас амдандалцын зай аргийн гурав Хөвсгөл аймгийн шинэдэр сумын уяас гацсухын бар аргийн дөрөв Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяас гацсангийн хатар аргийн дав Хөвсгөл аймгийн жаргалант сумын уяас тангойгийн хамбар энэ сайхан хурдан хөдгөөтэйгээ шинжээ айтлын гэвэл Henggan berkhutbah genjahang hukta tumpura hamarta turun harun utute zam turun saya yoga ngarun susun zamul turgan hutu yoga samul susun hadan harun hasirtuku harun mutundartuku hartuku undun gotuktuku ine natuin turu magna erihin natuin turugu magna tumanni khabatu turgatun hudug martum tumu За энэхүү Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдж буй их жаргаланд идэр ус 2017 уралдааны адуун зөргийн мандаа хурдан газарганы уралдаанд төрүүл жаргагдсан хурдан хөлбөтийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. Хөвсгөл аймгийн галцмын яаж Баттэрдний хурдан улаацраг их уулийн бүсийн уралдаанд харагдчаад энэ жаргалантын бүсийн уралдаанд түрүү мууяд уралдаалаа. За бас л одоо магнайгаан дүүрэн медальтай аргагүй хурдан газарга байна. За ам хөзөн Завхан аймгийн Досон зэнгэл сумын аймгийн алдарт яаж Баяр хүүгийн ёндан жимсийн хурдан зээр цацраг одоо хурдаллаа. Их уулийн бүсийн уралдаанд харагдсан. За Хөвсгөл аймгийн жаргалан сумын энэ их жаргалан идэр ус уралдаанд мөн одоо ам хөзөн дурдаллаа. За бас л одоо олон медальтай сум орон нутаг аймаг сумандаан бол одоо олон дөрүүл жаргагдсан нутгийн унаган ийм одоо хурдан газар байгаа аймгийнхаа наадамдас одоо айр гэдэж байсан. За айргийн урд Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын Боцохын хурдан бар газар хурдалсан бол Хөвсгөл аймгийн мөрөн сумын Галсангийн золмон алтар газар айргийн дөрөв дурдаж Хөвсгөл аймгийн жаргалан сумын Динаметрийн ган үеийн хонгор халдсан газар айргийн давд одоо тус урдлан уйсан эзэн унсан хөөхөд наадамчин олноон байсаглаа. За түрүү айргийн таван газар бол одоо үнэхээр бол одоо тодорцсон хурдан түмэн нөхөд нь одоо онцгойрон ялгарч ийхүү одоо түрүү айрагт багтлаа. За аргагүй бас одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын мөрөн уралдааны зам бол одоо ер нь эргээд одоо ер нь голтоохон өгсчтэй. За барай руугаан бас одоо айхтрыг өгсөж барайнд ордог мордын намрыг одоо ихээхэн шалгадаг ийм одоо онцлогтой ийм өксүр дүүхэн давлантай газар за зохион байгуулагдаж буй. Энэхүү одоо баяр цэнгэл наадмын хурдан газарганы уралдаанд түрүүл жаргагдсан хурдан шандас түмэн эхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. Түмний энтертаймент үзүүлж байна.
За дайн дэргийн шүтээндээ мэрэгэн бөөгийн сахиустай, далайн ээжийн давлгаандан, тэлтэй зинхрийн дүрлэгтэй, уудам дэлгэр Монгол охирны юм хоймор сайхан нутаг Хөвсгөл аймгийнхаа алтан бусаг болсон Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдаж буй их жаргалан тэдэр ус 2017 уралдаан хурдан соёлын насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй охинд урж байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдаанд газар газраас ударсан 30 хурдан шандас сум нөхөд өнөөдрийн их хөл цангад наатан алтан доосон өргөөр инхүү гарааны зурхайд одоо хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За эдэн дотор одоо хэдэн хоногийн өмнө Завхан аймгийн ихүү сумын зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүүмгийн дурдсан Хөвсгөл аймгийн гацсан юу яаж Чатрагийн зөвтгөрлийн хурдан азраган хөрөнгөөр одоо мөрдөж байгаа харагдаж байна. За мөн одоо өнгөрсөн жил сумынхан бэрс ингээд наатан түрүүмгийн дурдсан Хөвсгөл аймгийн нөмөр удаг сумын юу яаж Хадбаатарын нэмэрэгчаагийн хурдан хэрвээ ихүүлийн бүсийн уралдаанд харигчаад давхар ягаар одоо үргэлжлэн ирсэн байна. За гэх мэтлэн бол одоо орон нутгатан олон дөрвөлж харагдсан аймаг бүсийн уралдаанаас айрыг дөрөв алдаж үзээгүй олон одоо хурдан хүрээнөөс өнөөдрийн их бэрс ингээд наатан алтан доосон өргөөр одоо бүртгүүлээд мөрцөө. Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо Тарвахтын нурууны ар идэр хөнжлийн голын бэлтгэлд оршдог ийм одоо сайхнуудыг за ингээ хурдан соёлын нас тиймэр гарааныхаа дурхагаас нэгэн нэрийг одоо сайхан хэрэглээ. Газар газраас ударсан 30 хурдан янзас түмэн нэгүүдийг Хөвсгөл аймгийн тариалан сумын Этүү хөвцөд компаниас хэрэг жаргалын элбэг сайхны хурдан хэрвээ аман хүзүүн дээр нь гарч ирээд уршилсан бол Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын яаж Батцгийн хурдан азраган хүмүүрээ өнөөдрийн хөлс ингээд наадмын хурдан соёлын нас тиймэрдийн уралдааныг дөнгөж ирэнгүүтэй одоо өнгө аваад гарч байгааг үзэгчтэй ахын сайхан гарлаа. За энэ хэдэн хүрээний хамгийн наадалт нь одоо улаан шир хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан хүрэн халдсан үрээ гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын алтан үеийн хурдан хүрэн халдсан үрээ байна. За өнгөний хоёр үрээж өнөөдрийн наадманд одоо тэр тэнд тасарч байгаа чинь вэ? Морь дэргэн бол одоо шидсэн жил уушиг юм гарч ирээд одоо хөдөлж харагдж байна. Тэр дунд талд одоо битүүн нэмнэтэй сайхан алтар үрээ Хөвсгөл аймгийн галцсан юу яаж Ямбарынчингийн хурдан алтар үрээ гараад ирсэн байна. Энэ хамгийн ард талд нь улаан утастай хүүхэдтэй цагаан үрээ сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Энэ бол одоо сайхан цагаан үрээ марж ирсэн Хөвсгөл аймгийн галцсан сумын 5 дөржийн хурдан цагаан үрээ гарч ирсэн уршиллаа. 10 номертэй мөрдсөн буур үрээ Хөвсгөл аймгийн жаргалан сумын 5 жаргалын хурдан буур үрээ байна. Этүүгийн элбэг сайхны хурдан хэрвээ өнгөн дээр нь гараад ирсэн бол түүний ард талд дээр нь Хөвсгөл аймгийн галцсан юу яаж Батэрдний хурдан газрын жаргалаа Сүхбаатар аймгийн угшилтай өнгөн дээр нь уралдаад байгаа Хөвсгөл аймгийн тариалан сумын Этүү хөвцөд компани захирал аймгийн алдарт яаж жаргалын элбэг сайхны хурдан хэрвээ бол Дорн аймгийн баян дүмэн сумын дэлгэрийн өнөгөн авто байгаа цаад талд нь хэр алдсан үрээ 50 дугаар тамирдсан Хөвсгөл аймгийн жаргалан сумын Батцүргийн хурдан хэр алдсан үрээ байна. За Этүүгийн элбэг сайхны хэр гэдэг үрээ ханамал уяатай хатман мөрөн соёлын өнөөдрийн наадманд одоо үзүүрдүүхэн уралдах юм байгаа байлгүй дээ. За бас л одоо жирвэтэл нь үйсэн байгаа харагдаж байна. Энэ хэр үрээ бол одоо Дорн аймгийн баян дүмэн сумын яаж дэлгэр гэдэг хүний одоо онхон авто юм байна да. За өнгөн дээр нь азраган зэрдвэрэ нэлээд зэрэгтэн одоо тасарсан байгаа. Тэр бол Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын яаж Батцгийн хурдан азраган хөрөнгөрөө өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааныг дөнгөж ирэнгүүт нь үзүүр аваагаад байсан. За манай зурглаач одоо нэг очиж амжилгүй эргээд одоо арын үрээнүүдийг харуулж байгаа. За хамгийн ард талд нь хээр үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн нөмөр удаг сумын яаж Хадбаатарын нэмэрэгчаагийн хурдан хээр үрээ байна. Хинт аймгийн борон дөр сумын Баяраагийн өнөгөн авто байгаа. Энэ уран хүрээний өнгөн дээр одоо сайхан азраган хулуурын 20 номертэй морцсон Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамбатын хурдан хулуурын авах шиг байна. Ногоон өмдтэй хүүхэдтэй сайхан саар дураа одоо энэ наадалт нь байна. Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын Тэгшвэний хурдан саар дураа байна. За энэ хэдэн хүрээнийг хамгийн наадаар сайхан азраган хонгороо мартж байсан тэр Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамбатын хонгороо бас одоо орж ирлээ. Хөвсгөл аймгийн галц сумын Батэрдний хурдан шаргураа энэ хэдэн хүрээнийг өнгөн дээр урьдаад байгаа. Хөвсгөл аймгийн галц сумын яаж Ямбарынчингийн хурдан халтар үрээ дээр битүү цагаан нэмнэтэй мартсан бас одоо харин хэдэн хүрээнийх нь өнгөн дээр одоо орж ирсэн байгаа. За ингээд дэлгэсний харагдаж байгаа хоёр хүрээний өнгөн дээр Хөвсгөл аймгийн тариалан сумын Этүү хөвцөд компаниас хэрэг жаргалын элбэг сайхны хурдан хэр үрээ одоо гарч ирсэн байгаа. Онгоц хэрэг гэж одоо онцгой сайхны их настемэр гарч ирэх нэ. Дээгүүр доогууран бас одоо 50 сайхны нэстэй. За ер нь одоо оронгүй төгөлтэй ийм үрээ байгаа харагдаж байна. Энэ бол Дорн аймгийн баян дүмэн сумын дэлгэрийн өнөгөн авто. За ингээд Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдж идэр жаргаланд их жаргаланд идэр үсийн одоо хурдан мөрдийн уралдааны хурдан соёлынгийн өнгөн дээр гарч ирсэн сайхан одоо уужирлаа. За хэр үрээ бол одоо морин соёлын олон наадмын ардаараас одоо давхарлаж уралдаж байгаа шигшигдэж үлдсэн ийм одоо соёлонгууд уралдаж байгаа. За ингээд хэр үрээ бол одоо өнөөдрийн наадмын нэлийн одоо сайхан зэрэгтэн гарч ирээд хөтөллөөтэй үзэгчтэй. За ингээд элэстэй одоо хоолой гаталж уралддаг цаадлаар нь бол одоо идэр хөнжлийн голын одоо бэлчээр одоо харагдаж байгаа үзэгчтэй ахин харж байгаа. За энэхүү уралдааныг Хөвсгөл аймгийн жаргалан сумын одоо их жаргалан одоо мөрөн спорт жаргалан хурд мөрөн спорт яшдын холбооны хамт олон бол одоо гардан зохион байгуулж байгаа 2015 онд одоо Түмний одооныхаа бэр цэнгэл наадмыг өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулж тэр наадмынхаа үеэс одоо 520 мөртнийг одоо жагсааж Монголынхаа үндэсний өв соёлыг бас одоо нутагтаа түгээн дэлгэрүүлж ирсэн ийм одоо сайхан холбоо байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хонгороо бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж Гамбатын хурдан азраган хонгороо орж ирсэн. Түүний ард талаар Хөвсгөл аймгийн жаргалан сумын ахаад одоо Гамбат гэдэг хүний хурдан хул үрээ нь одоо орж ирсэн байна. За энэ 5 жаргалын хурдан буур дураа
10 номертой мордож ирсэн тэр одоо ороод ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд арын үрээнүүдийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулнаа. За энэ нөгөө Гамбатын хурдан азраган хулуурай 20 номертой мордсон. Энэ одоо орж ирж байгаа гэж байна. Сайхан одоо Монгол дуу хөндлөгтэй азраган хулуурай мордсон байгаа. Хөвсгөл аймгийн жаргалан цумын яаж Гамбатын хурдан хулуурай байгаамаа. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн гарцмын Тэрэнбатын хурдан цагаан үрээ орж ирсэн байна да. Аймаг үсгийн уралдаанд 8 удаа харигдээд дөрүүлээд байгаа. Орон аймгийн дэлгэрсэн Гамбатын хурдан одоо Хөвсгөл аймгийн гарцмын Тэрэнбатын хурдан цагаан үрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр орж ирсэн байна. За мөн одоо Завхан аймгийн их уулын үсгийн уралдаанд одоо харигдаад давхар гарч уралдаж байгаа. Хөвсгөл аймгийн нөмрүүд гэсэн яаж Хадбаатарын нэмрэгчаагийн хурдан хайруу хамгийн ард талд нь байна. За Итүүгийн элбэг сайхны хэрвээ чинь одоо замаас гараад эргээд нийлсэн юм шиг байна да. Өнгөн дээр уралдаад өссөн шинэ эдрийн батцгийн хурдан хөрөнгө үрээ бас одоо түрүүн дээр эргэстэй хонхор гадлахад одоо модон нундуур одоо цаашаа явж харагдаж байсан юм байна. Энэ дэлгэцний харагдаж байгаа алтар үрээ бол Хөвсгөл аймгийн галцмын яаж Бямбаринжингийн хурдан алтар үрээ. За 100 жилийн хурдан сартай хөрөнгө үрээ одоо энэ харагдаж байна да. Хөвсгөл аймгийн галцмын яаж 100 жил гэдэг үеж 2015 онд одоо хотгойдын нэлжиг нааданд хурдан цагаан үрээ аярэгдүүлж байсан ийм одоо сайн үеж гэдгийг үзэгч та өхөн мэдэн. За хөрөнгө үрээ нь одоо сая ярагдаад өнгөрлөө. За арын хэдэн үрээнийг хамгийн ард талд шар хувцастай үгээдээ сайхан хээр үрээ одоо энэ нөгөө Итүүгийн элбэг сайхны хурдан хээр үрээ хөтөлсөөр угаа замаас одоо гараад эргэж замдаа орсон. За галтын 100 жилийн хурдан хөрөнгө үрээ сая одоо харагдаад өнгөрөх шиг байна. За энэ одоо уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн жаргалан цумын морин уралдааны замыг одоо үзэгч та бүхэн эндээс бол одоо тодхон одоо харж байгаа бах. За бартаасаад харахгүй одоо ихтэй байгаа. Үнэхээр одоо мордын намрыг харахгүй шалгаж шуухан байдаг нутаг бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан цумын байдгийн байна. За Хөвсгөл аймаг гэдэг бол одоо уудам дэлгэр Монгол эх орны минь хоймор сайхан нутаг болсон ийм одоо нутаг байгаа. Жаргалан цум бол одоо хоймор нутгийн одоо алтан босгонд нь оршдог ийм нутаг. За өнөө жил инхүү одоо аймгийнхаа бүсийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн нөмрүүлэг сумын яаж Хадбаатарын нэмрэгчаагийн хурдан хайруу гараад ирсэн байна. За Хөвсгөл аймгийн тариалан сумын Итүү хөвсөд компаниас гэрэл жаргалын элбэг сайхны хурдан хайруу одоо урьдчилаад байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хулуурай бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамбатын хурдан хулуурай байгаа юм. Наадлаар нь одоо сайхан засмал дэлтэй хайруу орж ирсэн байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын Отон мэрийн хурдан хайруу байна. Техник дугаартай марцсан Отон мэрийн хурдан хайруу. Цаадад нь Хөвсгөл аймгийн нөмрүүлэг сумын яаж Хадбаатарын нэмрэгчаагийн хурдан хайруу орж ирсэн. За хайруу бол одоо тэр завхны их уулын бүсийн уралдаанд хойхноос бүрсээр байгаа хайргийн дөрөв дурталсан. Өнгөрсөн жил Сумандан дөрөв магнад дурталсан ийм одоо хурдан үрээ байгаа. За соёлынгийн уралдаан гэдэг бол осод одоо үзүүштэй сайхан уралдаан болох нь дамжиггүй юм. За хөтөлсөөр бол одоо тэр модон дундуур хадвараа цаашаа явчих байсан шинэ эдэр сумын яаж Бат зүхийн хурдан үрээ эргэж замдаа орсон байна. За энэ одоо аргагүй хурдан үрээ байна да. За азраган соёлын одоо энэ зуны тэргүүн сард одоо зохион байгуулагдж байгаа бүсийн уралдаанд одоо хоол сайхан хөтөлж байгаа хадуураад эргэж замдаа ороод одоо хайргийн гурдаар уршилж байгаа. За өнгөн дээр нь бол Хөвсгөл аймгийн гарцмын Тэрэнбатын хурдан цагаан ураа Орон аймгийн дэлгэр сумын Гамбатын өнгөн дуу түүний задлаар их уулын бүсийн уралдаанд дөрөв магнад дурталсан. Хөвсгөл аймгийн гарцмын Чадрагийн зөвхөөрлийн хурдан хөрөнгө үрээ гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил одоо Харан аймгийн Тариатын бүсийн уралдаанд мөн одоо дөрүүлж байсан. Завхан аймгийн идэр сумын зохион байгуулагдсан 2 утгын наадмаас одоо хайрагдаж байсан ийм одоо хурдан үрээ юм байна да. За ингээд хурдан соёлын системийн уралдааны өнгөн дээр одоо 2 азраган үрээ гарч ирсэн. За цагаан үрээч одоо амийг нь ангайтал татаатай багтал одоо цаад хөрөнгө үрээтэйгээ одоо ер нь хөшөө өлөгч гээд байгаа өрөө байна шүү. Аймаг бүсийн уралдаанд 8 удаа дөрүүлж харагдаад байгаа. Дорн вайнгийн дэлгэр сумын дэндүү дайж галсан мэндийн атууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна. За дэлгэрхийн ийм одоо бүбэн буддан атуунууд бас л одоо гайхалтай хурдан байдгийг өнөөдөр энэ Хөвсгөл аймгийн жаргалан суманд энэ галт сумын уяа Тэрэнбатын хурдан цагаан үрээ бас одоо татлан харуулж байгаа шиг байна. За Хөвсгөл аймгийн галт сумын Тэрэнбатын хурдан цагаан үрээ бол одоо энэ их жаргалан эдэр үсгийн уралдааны хурдан соёлын системийн уралдааны өнгөн дээр нь одоо сайхан гараад ирсэн байгаа. Цогтгөрлийн хөрөнгө үрээ аман үзүүн дээр за арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр шинэ эдэр сумын Бат зүхийн хурдан хөрөнгө үрээ одоо гарч ирсэн байна. Азраган хөрөнгө үрээ бол одоо аргагүй хурдан байгаа үрээ байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн Түмний сумын Хадбаатарын нэмрэгчаагийн хурдан хайр үрээ орж ирсэн. Итүүгийн элбэг сайхны хурдан хайр үрээ одоо энэ хамгийн наадлаар нь дуулаад уршилж харагдаж байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа хөрөнгө үрээ бол одоо тэр хотгойдын бүсийн уралдаанд хурдан зоогрыг хайрагдуулж ирсэн. Хөвсгөл аймгийн гарцны 100 жилийн хурдан зоогр үрээ байгаамаа. Хөрөнгө үрээ одоо гараад ирсэн байгаа. За Итүүгийн элбэг сайхны хурдан хөрөнгө үрээ хөдлөөд ирсэн одоо ингээд замаас нэг гараад очин нь бол одоо жоохон дарагдсан байгаа харагдаж байна. Цаад талаар нь Хөвсгөл аймгийн жаргалан цумын яаж Гамбатын хурдан азраган хулуурай одоо ороод ирсэн байгаа. Азраган хулуурай, азраган хонгорын хоёр удаа мартуулж ирсэн. Хулуурай нь одоо үзүүлдөхөөс ахын болтаад байгаа. Хөвсгөл аймгийн галт цумын яаж 100 жилийн хурдан сартай хөрөнгө үрээ нэг 10-ийн бүрэн дээр гараад ирсэн одоо уршилж байгаа юм байна да. За одоо уршлаад үзүүрийнхээ өрөөнүүдийг манай зурлаач одоо үзэж тавхандаа сайхан харуулна. Хөвсгөл аймгийн жаргалан цум за өнөө жил инхүү одоо аймгийн бүсийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж байна. Жаргалан дурдсан спорт дэжтэг одоо сумын цэгийн хамгийн газар одоо хамтран зохион байгуулж байгаа. За энэ хэрүүрээ бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан Отон мэрийн хурдан хайр үрээ байна. За Отон мэрийн хайр үрээ нэг тасарсан 5 өрөөний ард дээр гараад ирсэн одоо уршилж байгаа. Хөвсгөл аймгийн тариалан сумын
Итүү хувьцаат компаниас хэрэг жаргалын элбэг сайхны хурдан хул хэрүүрээ одоо энэ гараад ирсэн Дорн аймгийн Баян Гүмэн сумын дэлгэрийн өнөгийн дуу за Итүүгийн элбэг сайхан гэдэг байж одоо 2 нутагта хурдан мөрний хөгжлийн төлөө 2 гүйцэтгэлээр бүтгэж байгаа ийм одоо сайхан залуу яач юм байдгаа. За сүүлийн үед одоо аймаг сум орон нутаг хөрс зэрэгэлдээ одоо залгаа нутгуудаар аймгийнхаа нутгуудаар хурдан хурдан мөрөнд одоо гайхалтай сайхан уралдаж айрыг дөрөнд одоо олноороо давхиж байгаа ийм одоо хүн бол яхан аргагүй элбэг сайхан. За энэ дэлгэцний харагдаж байгаа хэрүүрээ бол Хинтээ аймгийн Бор өндөр сумын Баярагийн өнөгийн одоо Хөвсгөл аймгийн Төмөр улаан сумын Хатбаатарын нэмрэгчаагийн хурдан хэрүүрээ байгаа юм. За хурдан соёлын стандартын уралдааныг дөнгөж иргэд одоо тээрлийн төтлөөд ирсэн Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын байж Бат зүхийн хурдан азраган хөрөнгөрөө замаас нэг одоо гарч ирээд ахаад одоо үзүүрийн хэдэн мөрөний авдаар уршиж байгаа 3 дахь уршлаад байгаа хурдан үрээ байна. За их уулын бүсийн уралдаан өнөө жил түрүү мөрөд хурдсан Хөвсгөл аймгийн галт сумын байж Чадрагийн зөвхөрлийн хурдан хүрмөрөө одоо энэ гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил Аран аймгийн Тэрэ цумын бүсийн уралдаанд мөн одоо төрүүлж байсан. Завхны эдрийн бүсийн уралдаанд бас одоо айрагдаж байсан. За ингээ хурдан соёлын стандартын уралдааны өнгөн дээр Хөвсгөл аймгийн галт сумын Сэрэмбатын хурдан цагаан зогоороо одоо сиркэн сайхан гарч ирээд газрын өксүр дээр таралж явах юм да. Үнэхээр гайхалтай хурдан байгаа үрээ байна. Ингээ Сэрэмбатын хурдан цагаан үрээ түрүү мөгнөд хурдаллаа. За манай наадамчин олон одоо ингээ соёлынгийн хөлсөн дөрнө гэж энэ одоо мухар сүсгээс бас одоо нэгэн салах цаг нь болсон юм байгаа юм да. Сайхан үзээд одоо тоосонд нь орж ивэл хэмраа сэргээж өгдөг ийм одоо ард түмэн юм байгаа юм. За ингээд Сэрэмбатын одоо цоогороо төрүүлээ шинэ эдрийн бат зүгийн хөрөнгөрөө хаман үзүүнд дурдсан бол Төмөр улаан сумын яаж Нямрагчаагийн хурдан хэрүүрээ айргийн 3 дурдаллаа. За Итүүгийн элбэг сайхны хурдан хэрүүрээ айргийн 4 дурдаллаа. Их уулын бүсийн уралдаан 4 мөрөд дурдсан Хөвсгөл аймгийн галт сумын Чадрагийн зөвхөрлийн хурдан хөрөнгөрөө айргийн 5 дурдаллаа. За 6 дэнэг Хөвсгөл аймгийн галт сумын 5 дөржийн хурдан цагаан үрээ. За зөв талаар нь Хөвсгөл аймгийн жаргалан сумын Отгон мэрийн хурдан хэрүүрээ шургаа 6 дурдаллаа. За галтын давдөрчийн бодон үрээ 7 дурдсан бол Хөвсгөл аймгийн галт сумын яаж Зовсон нэмцийн хурдан атрагийн хөрөнгөрөө 8 дурдаллаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж Гамбалтын хурдан удаараа 20 номертэй мөрдөж өнөөдөр айргийн арганы хурдаллаа. За 9 дурах шиг боллоо. За хотгойдын бүсийн уралдаанд хурдан зоогоор хязгаарлангаа хаман үзүүнд урдуулж байсан Хөвсгөл аймгийн галт сумын яаж 100 жилийн хурдан хөрөнгөрөө өнөөдрийн наадамд 100 хөрөнгөрөө дугаартай мартаж 10 дурдан орж ирж байгааг үзэгчтэй охин харж байна. За арын үрээнүүдийг одоо ахаад одоо сайхан харъя. За 3 үрээний одоо зөв талд нь сайхан халуун үрээ орж ирж харагдаж байна. Тэр бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын өвгөн хүүгийн хурдан халуун үрээ байна. За энэ буруудлынх нь хөрөн үрээ бол Хөвсгөл аймгийн галт сумын Хамарсанаагийн хурдан хөрөн үрээ бас одоо орж ирж харагдлаа. За 10 номертэй мөрдсөн сайхан хөрөн буурал үрээ бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын 5 жаргалын хурдан буурал үрээ байна. За Хөвсгөл аймгийн Төмөр сумын Хатбаатарын Нямрагчаа гэдэг байж байна. За хэрүүрээ маань Хинтээ аймгийн Бор өндрийн Баяраа гэдэг хүний онгаад байгаа юм. Дааганд навсан. Ямар аймаг цааш байсан бэ? Эдний хязгаарлалтаа сумдаа төрүүлээд сая их уулын бүст дөрөв тавьсан юм аа. Аймгийн бүст дөрөв тавьсан тийм. Үрээ хамт сая 3-оор орлоо. За Хөвсгөл аймгийн Тарэлэн сумын гэж Баатарын бат батарч юм байна. За Дорнд адуу. Дорнд аймгийн Баян Түмэн сумын дэлгэр гэж хүний онгаад уу да. Өнгөрсөн жил. За өнгөрсөн жил энэ хязгаал үрээ Тарэлэн суманд ирээд Хөвсгөл аймгийн Тарэлэн сумын Итүү өвчт камын ерөнхий захирал жаргалын элбэг сайхан гэж авчирсан. Тэр үний адуу байгаа. Айргийн 4-оор орлоо. Тэглээ. Хөвсгөл аймгийн галт сумын Чадрагийн цогтгөрл гэж хүн байна. Өрөө маань сайхан 5-аар давхлаа. Баяртай байна. Энэ завхны зүүн бүс төрүүлээд ирсэн. Тэгээ сая өнөөдөр 5-аар давхлаа. Нодлон арангаан тариатд төрүүлсэн. Эдрийн бүс сайрагдсан. Тийм л амжилттай да. Өшөө баган цаг наадманд олоорсон. Аймагт ороогүй. Энэ жилийн 4 дахь уяа. Тэ 5 дахь уяа 4 төрүүлж. Тэ нэг харагдал. Аймгийн галт сумын алдарт уяа Сэрэмбатагийн цагаан үрээ нэ. Тэ. За энэ одоо аймаг үсгийн наадамд 9 дахь орж байгаа маа. Тэ. За 90 төрүүлээгүй байсан. Дан аман үзүү голдоо байсан. Тий. Өнөөдөр төрүүлсэнтэй баяртай байна. Тий. Дорнгов дэлгэрэх тайж удаа жинхэнэ. Тий. За Дорнгов дэлгэрэх сумын Ганбаатар гэж нэг залуугийн унгаат байгаамаа. Орхон эдрийн бүсийн уралдаанд дөрөвдөн ирсэн. Аяадан насны нэртийн уралдаанд Үсгэдэн гацмын Сэрэмбатын дүүрэнд аман хөтөн дэсээ дэнгис рүү Батэрхний бүрэн
За энэхүү Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагч их жаргалан нурд 2017 эдрийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. Түрүү мөнөд хурдсан Хөвсгөл аймгийн галт сумын буяа Цэрэм-Батын хурдан цагаан хүрээний шагналыг сумын засаг дарга 8 жин одоо гардуулан өгж баяр хүргэлээ. Аман үзүүн дурдсан Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын Батсүхий хурдан хөрөм хүрээний бай шагналыг их жаргалан турд мөрөн спорт уяжтын холбооны дөрвөн сумын алдар буяа шугрын давгаа одоо гардуулан өгж баяр хүргэлээ. За аман үзүүн Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын Хатбаатарын нэмэрэгчаагийн хурдан Хээрүрээ хурдаллаа. Айргийн дөрөв Хөвсгөл аймгийн дараалан сумын Жаргалын элбэг сайхны хурдан Хээрүрээ хурдалсан бол Хөвсгөл аймгийн галт сумын Чадрагийн зөвтгөрлөлийн хурдан Азраган хөрөнгөрөө Айргийн давд одоо тус тус урдлан уйсан эзэн унсан хүүхэд наадамчин улнаан байсгалаа. За ер нь одоо аймаг сум орон нутгата айрыг дөрөв алдаж үзээгүй мөн өнөө жил одоо хурдан байгаа аймгийн бүсийн уралдаанд одоо айрыг дөрүүлсэн юм зартай хурдан хүрээнүүд одоо өнөөдрийн их үеийн цэнгэл наадам алтан доосон өргөж айрыг дөрөнд хурдан уйсан эзэн унсан хүүхэд наадамчин улнаан байсгалаа. За энэ хурдан соёлын насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. Түмний энтертаймент үзүүлж байна. Хүүхдийн орчлон сэрэж хүдгийн тосоор цэцгэс гоёо хүдэлсэн одны сэтгэл догдлоо хөгшил мордод уран сундаа. За Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдж буй их жаргалан турд 2017 эдрийн бүсийн уралдааны хурдан их насны мөрдийн уралдаан шанд шалгагаар газраас угларсан 54 хурдан шандас түмний код ийхөө гарааны зурхаар хөдөлж байгаа үзэгчтэй ахын харж байна. За өнөөдрийн одоо баяр цэнгэл наадмын хамгийн утхан уралдаан бол хурдан их насны мөрдийн уралдаан. Үнэхээр бас одоо үзүүштэй сайхан болох нь одоо дамжиггүй юм. За эдэн дотор бол одоо хотгойдын бүсийн уралдаанд хязгаалan мөрөө харагдаад аймгийнхаа шигшил хурдан мөрдийн уралдаанд мөрөн зөөлөн харагдаж өнөө жил одоо их үүдийн бүсийн уралдаанд дөрүүлчихэд давхар ягаар оролцож байгаа Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн алдартай яаж улсын сайн малчин Жанжаагийн өмсрөнгийн хурдан Даншиг алтрмор 89 номертэй мөрдөж байлаа. Өнгөрсөн жил Завхан аймгийн баяр цэнгэл наадам түрүү мөгнөд орлоод өнөө жил одоо их үүдийн бүсийн уралдаанд аман үзүүл урдалсан Завхан аймгийн их уул сумын уяач Жамсрангийн хурдан өрөмөр 06 дугаартай мөрдсөн Хөвсгөл аймгийн жаргалан сумын алдартай шугрын давгаагийн хурдан хонгормор их үүдийн бүсийн уралдаанд харигчаад 01 номертэй бас одоо давхарыгаар мөрдөж байгаа харагдж байлаа. Саагны Төмөр Баатарын нутаг ор гэдэг мөрөнд одоо 15 номертэй мөрдсөн гэг мэтлэн бол одоо хоймор нутгийн зартай хурдан хөлгүүд олон мөрдсөн. За хөрж илөө Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдж буй их жаргалан турд 2017 эдрийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг одоо сайхан хэрэглээ. За энэ хамгийн наадлаар нь 11 номертэй мөрдсөн сайхан хонгор мөр одоо гараад ирсэн Хөвсгөл аймгийн жаргалан сумын яач Батхуугийн хурдан хонгор мөр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За түүний яртал дээр одоо сайхан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За морд одоо дөнгөж эргээл бас одоо ингээд үзүүр нь одоо сэмрээ зул задарж байгааг одоо үзэгчтэй авахын сайхан харж байгаа. За ингээд хурдан их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүд одоо гараад ирсэн байгаа. За ингээд арын мөрдүүдийг одоо манай зурглаж үзэгчтэй авахын харуулаад эргээд одоо тун утгагүй үзүүрийн мөрдүүдийг харуулсан 52 номертэй мөрдсөн Завхан аймгийн төсвийн яаж Нямархчаагийн хурдан мөр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Сая одоо манай зурглаачийн дуран дарлаа. За энэ наадлаар одоо гөхөлтэй сайхан хонгор мөр нэг гараад ирсэн 27 номертэй мөрдсөн Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж очир утгийн хонгор мөр гарч ирсэн байна. 10 номертэй саарал мөр одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж жаргал сайхны хурдан саарал мөр гарч ирсэн бол 86 номертэй мөрдсөн Хөвсгөл аймгийн дараалан сумын яаж жаргалын элбэг сайхны хурдан од хүрэн гэдэг мөр ус одоо ярагдаад өнгөрөх шиг боллоо. За 01 номертэй мөрдсөн Хөвсгөл аймгийн жаргалан сумын мөрөн спорт уяжтын холбооны дөрвөө шугрын давгаагийн хурдан хонгор мөр ус одоо сая манай зурглаачийн дуран одоо харагдаад өнгөрлөө. Хөвсгөл аймгийн галт сумын яаж Бат шугрын хурдан алаг мөр ус одоо үзүүрийн хэдэн мөрний хаталтаар байна. За ингээд өнөөдрийн баяр цэнгэл наадмын үзүүрийн 2 мөр нэлээд зэрэгхэн салсан байгаа. За арын хэдэн мөрнийх нь хөнгөн дээр сайхан хүрэн алдсан мөр гараад ирсэн 141 номертэй мөрдсөн Завхан аймгийн их уул сумын яаж Сүхбатын хүрэн алдсан гэдэг мөр гарч ирсэн байна.
За түүний ард тал дээр одоо бараа авцтай үгээдээ заахан бормор ус одоо гараад ирсэн уршиллаа. Өнгөний 2 мөр өнөөдрийн наатан бас л одоо төрөлхөн хөлтэй орж ийн вэ. За 2 мөрний зөв талд нь одоо заахан халтармар гараад ирсэн Завхан аймгийн их уусмын яаж халтрын зундүйсэнгийн хурдан халтармар одоо гараад ирсэн уршиллаа. Төв аймгийн хөшөлтэй зундүйсэнгийн халтар гэдэг мөр их уулын бүсийн уралдаанд бас л одоо заахан дарахын дурлаад өсөн ийм одоо мөр байгаа. За талд нь 11 номертой мөрдсөн Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өнөкөн одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж Баттгуугийн хурдан хонгормор өнөөдрийн одоо 54 хурдан их насны мөрдийн уралдааны газар дээрээс сайхан гарч ирээ өдөрлөө. За өнгөний 2 мөр одоо зэрэг зарсан байгаа. Завхан аймгийн их уусмын яаж халтрын зундүйсэнгийн хурдан халтармаар 12 номертой мөрдсөн бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж Баттгуугийн хонгормор 11 номертой өнгөн дээр байгаа. Энэ наадад одоо буурламар гараад ирсэн Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж Чинбаттын буурламар ягаан авцтай үгээдээ өршилж байна. Цаад талд нь нөгөө 10 номертой мөрдсөн жаргалан сумын жаргал сайхны хурдан саарламар одоо гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За энэ дундад одоо жижигхэн үгээтэй заахан бормор одоо өршилж байгааг үзэгчтэй ахин харж байна. За энэ бормор одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын сумын алдарт байж Гамбаттын хурдан бормор сая одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. Дорн аймгийн халахгүй сумын одоо унган одоо юм байна да. 06 номертой мөрдсөн заахан Хүрмөр 08 номертой мөрдсөн Хөвсгөл аймгийн жаргалан сумын Батбаярын хөрөн зэр гэж Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын унган одоо Мөнгөний нааданд бас одоо хамаа хөдөлгөөн дурдж байсан гэж одоо бүртгэл дээр бүртгүүлсэн байна. За ингээ Хүрмөр одоо нэлээд дундхан бүрэн дээр гараад ирсэн бол Жанжаагийн өмсрөнгийн алтар гэдэг мөр сая одоо харагдаад өнгөрөх шиг болох юм да. Хотгойдын бүсийн уралдаанд харагдж байсан Даншиг алтармар нь өнөөдрийн нааданд нэлээд нэгвэрхэн уралдаах таамагтай байсан. Мэдэн одоо хойхон дундхан бүрэн дээр гарч ирсэн л уршилж байгааг одоо харагдах шиг боллоо. За ингээд арын мөрдүүдийн хөл бол одоо ерөн тун ширүүхэн байгаа. Ногоон өмстэй үгээдээ бормор гарч ирсэн энэ Хөвсгөл аймгийн галцсан юу яаж Амарснагийн хурдан бороо хэлүүмөр гарч ирсэн уршилж харагдаж байна. За ингээд өнгөн дээр юм бол одоо 11 номертой мөрдсөн Баттгуугийн хурдан хонгормор хөтөлсөн хിവэрээ уршилж байгаа. За мөн одоо энэ Хөвсгөл аймгийн жаргалан сумын инкултын хурдан бормор гараад ирсэн уршилж харагдаж байна. За тийм байна. Хамаа хөтөн дээр гараад ирсэн бормор одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын инкултын хурдан бормор гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн галцсан юу яаж чугрын хурдан алагмар Сүхбаатар аймгийн Асгад сумын өгшөлтэй хурдан алагмар ус одоо айргийн 4 дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. За 5 мөр тасарсан байгаа 6 дээр одоо яга авцтай үгээдээ зээрдмөр гараад ирсэн. Энэ бол одоо Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Гомбрэгчээгийн хурдан зээрдмөр байна. Гомбрэгчээгийн зээрдмөр орон нутагт олон дөрвөж харагдсан. За өнгөрсөн жил Завхан аймгийн бээр наадан дөрүүлээд өнөө жил их уулын бүсийн уралдаан амаа үзүүлсэн Завхан аймгийн их уул сумын яаж чойжимцын жимсрангийн хурдан хүрмөр одоо сая харагдаад өнгөрлөө. За энэ нөгөө 52 номертой мөрдсөн Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Нэмрэгчээгийн хурдан улаамар орж ирсэн бол 01 номертой мөрдсөн энэ наадмыг ивентэд одоо санаачлан зохион байгуулж байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын жаргалан турдмын спорт яштын холбооны нэргүй сумын алдарт бай шугарын лавгагийн хурдан хонгормор Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын арын далайгаар нутагтай аймгийн алдарт байж өндөр жолон гэдэг хүний оногн атоо. За ингээд арын мөрдүүдийн одоо зургийг манай зургаач одоо үзэгчтэй ахынтай ахиа сайхан нутган харуулж байгаа. За Хөвсгөл аймгийн жаргалан сумнаас зохион байгуулагдаж буй аймгийн одоо өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөрдийн уралдаан 54 хурдан өмнөнийг одоо бүртгүүлсэн. Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар 3 дөрөн гарч хавьяат талтан 16 дөрөн гарсан байдаг. Ийм одоо сайхан нутаг байгаа. Энэ хэдэнбэрнийхэн өнгөн дээр Хөвсгөл аймгийн галцмын хамар сайхны хөрөмөр сая бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын аймгийн алдарт бай хаагны төмөр баатарын нутаг ур гэдэг мөр нь бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Одоо Хөвсгөл аймгийн шигшин хурдмөрдийн уралдаанд харагдаж байсан ийм одоо хурдмөр байгаа. 52 номертой мөрдсөн Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Нэмрэгчээгийн хурдан бормор энэ хэдэнбэрнийхэн өнгөн дээр одоо гарч ирсэн. За ингээд идэр хөнжлийн уулынхан одоо бэлчээрд орших Хөвсгөл аймгийн жаргалан сумнаас зохион байгуулагдаж буй аймгийн өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаан. За энэ дэлгэцний харагдж байгаа хэдэн мөрний хамгийн ард талд нь Хөвсгөл аймгийн одоо Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Гомбрэгчээгийн хурдан хүрмөр гарч ирсэн байгаа. Мөн одоо Завхан аймгийн их уул сумын яаж чойжимчин жимсрангийн одоо хурдан хүрмөрөөс одоо гарч ирсэн. За энэ улаан хамттай үгээтэй заахан буурламар ус одоо гараад ирсэн бол хөтөлж уралдаад байсан 11 номертой мартсан Баттгуугийн хурдан хонгорморны одоо хөл жаахан саарах шиг боллоо. За энэ одоо ингээд нэг буу жалаг одоо гараад эргээд одоо ингээд үзүүрийнхээ мөрдүүдийг манай зурглаач тун удахгүй үзэгчтэй ахмандаа сахин харуулна. За цаатлаар одоо нэг 2 мөр гараад ирсэн. Наадлынх нь одоо 2 мөрний өнгөн дээр Завхан аймгийн их уул сумын яа чойжимцэн жимсрангийн хурдан хүрмөр гарч ирсэн байна. Хан энтэй аймгийн гал шир сумын одоо оногн адуу Завхан аймгийн мэр ингээд наатанд өнгөрсөн жил 4 мөрөд дурталсан. Өнөө жил одоо нутагтаа зохион байгуулагдсан аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хамаа үзүүн дурталсан. Түүний цаатлаар Хөвсгөл аймгийн жаргалан сумын инкултын хурдан бормор гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн галцмын яаж Амарснагийн хурдан бормор өнгөн дээр ангарч иржээ. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Тосон зэнгэл сумын Гүншрийн мөнгөн хөлгийн оногн адуу Хөвсгөлийн шигшин хурдан уралдаанд айргийн ураг бодлож байсан. Өнөө жил их уулын бүсийн уралдаанд айргийн ярахнаар уралдаасан ийм одоо хурдан мөр байгаа. За буруу талд нь одоо Батчугрын алагмар гараад ирсэн Сүхбаатар аймгийн Асгад сумын оногн адуу Хөвсгөл аймгийн галцмын Батчугрын хурдан алагмар байгаа.
За энэ дэлгэсний харагдаж байгаа хөрөмрүүд одоо өнөө жил их уулын бүсийн уралдаанд харагдсан Завхан аймгийн тусгай зөнгөл сумын гомбрэгчаагийн хурдан хөрмөрөө их уулын бүсийн уралдааны гацсан цагаас их заахан хөтөлж уралдсан мөрийн байгаа юм шугрын давгаагийн хурдан хонгормор одоо харагдаад өнгөрсөн бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын баасан юуны хэр гэдэг мөр энэ хурдан мөрнийхээ хангалтаар гараад ирсэн байна. За энэ наадлынх нь одоо мөрийн спорт вэшлийн холбооны дөрвөн шугрын давгаагийн хурдан хонгормор бол одоо хязгаалan гүрээ сумандаа дөрүүлээд мөрийн зөөлөн одоо Хөвсгөл аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаанд 10 турталж байсан ийм одоо хурдан мөр байгаа. Өнөө жил одоо их уулын бүсийн уралдаанд айргийн дав турталсан Сүхбаатар аймгийн мөнгөн сумын ангийн алдарт байж Чамингийн жилууны янаган атуу байгаа. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр нөгөө инколтын хурдан бормор одоо гараад ирсэн юм шиг байна. За инколтын бормор одоо энэ өршилж байна. Хөвсгөл аймгийн жаргалан сумын байж инколтын хурдан бормор за хоолн нараа багтаад 2-3 жоохон нарийнхан болоод л үлдэг шиг боллоо одоо борморны хувьд. За 3 дээр бол одоо Завхан аймгийн их уулын яаж Чойжимтын Жимсрангийн Хэнтэй аймгийн Галшар сумын өгшөлтэй хурдан хүрэн мөрн одоо гараад ирсэн байгаа. Өнгөний 2 мөр өнөөдрийн нааданд одоо зэрэгтэн гарсан өнгөн дээр Хөвсгөл аймгийн галц сумын яаж Амарснагийн хурдан хэлөөмөр Хөвсгөл аймгийн тусан зөнгөл сумын Сонмын гүншир болон гүншрийн мөнгөн хуйг гэдэг аавгүй хоёрын одоо унаган атуу юм байгаа юм. За хүрэн мөр айргийн 3 дээр одоо аман ангадал татаа таад оршилж байгаа да. За ам хөзөн дээр сайхан хараадаг мөр гараад ирсэн. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн галц сумын яаж Бач шугрын хурдан адаг мөрөө Сүхбаатар аймгийн Асгад сумын өгшөлтэй ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За өнгөн дээр нь одоо сайхан бормор гараад ирсэн Хөвсгөл аймгийн шигшмэд хурдан мөрдийн уралдаан 2015 он зохион байгуулагдахад бас одоо айр гэдэж байсан. Өнөө жил их уулын бүсийн уралдаанд одоо айргийн архын хурдалж гисэн ийм хурдан мөр байгаа. Хөвсгөл аймгийн галц сумын Амарснагийн хурдан бормор за цаадлаар нь өгшүүл гэж байгаа сайхан алаг мөр бол одоо Хөвсгөл аймгийн галц сумын яаж Бач шугрын хурдан алаг мөр юм байгаамаа. Ингээ галтын 2 мөр өнөөдрийн нааданд одоо ингээ өнгөн дээрээ сайхан гараад ирсэн. За Хөвсгөл аймгийн жаргалан сумын Бүрэн спорт вэшлийн холбоо улсын даргын хамгийн газраас одоо зохион байгуулж их жаргалан турт 2017 эдийн бүсийн уралдааны хурдан их насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 мөр одоо манай зориулж ачаан дуранд харагдаад өнгөрсөн бол айргийн 4 дээр Хөвсгөл аймгийн жаргалан сумын импултын хурдан мөр гарч ирсэн байгаа. Айргийн 5 дээр Хөвсгөл аймгийн жаргалан сумын их жаргалан турт бүрэн спорт вэшлийн холбооны зөвхөн сумын алдарт шугрын давгаагийн хурдан хонгормор за хараас одоо энэ Хөвсгөл аймгийн галц сумын байж амар сайхны хөрөнгө гэдэг мөр орж ирлээ. Завхан аймгийн их уулын бүсийн уралдаанд одоо 10-ын бүрэн дээр суналтсан сайхан зандан хөрөнгө одоо уршаасаар угаад нэг 9-ын багцаагаар хурдалж байсан. Өнөөдрийн нааданд одоо газрын жижинд гарч ирэхэд үзүүрийн хэдэн мөрлөө нэлээд давхан орж ирлээ дээ. За шугрын давгаагийн хурдан хонгормор давхруу ягаар хурдалж байгаа. За энэ одоо бормор галсан цагаас эхэлж сайхан дарахын уралдаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын инколтын хурдан бормор за хоёр дараа арайч жоохон нарийнхан дуух юм байна да. Тамирын жодоо жоохон дөлмөг дуухан болоо. За түүний ардал дээр одоо сайхан хээрмөр гараад ирсэн. Хөвсгөл аймгийн жаргалан сумын яаж баасан юуны хурдан хээрмөр юм байгаа юм. За Жанжаагийн өмсрөнгийн алтар гэдэг мөр Милийн хойхон талаас л одоо шудралаа да. Энэ дүмэн дээр бас одоо төрүүл зурсан ийм одоо хурдан дүмнийг байгаа. Хүн одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын сумын алдарт байж Гамбатын хурдан улаамар одоо дагаад өдлөг шиг боллоо. Синхронцтой үгэдтэй хээрмөр Завхан аймгийн их уулын байж бүрөвдөрчийн хурдан хээрмөр гараад ирсэн бол Завхан аймгийн тосон зөнгөл сумын байж Гомбрэгчаагийн хурдан хүрмөр одоо ягаан авцтай үгэдтэй уршилж байгаа. За хүрмөрөөс одоо олон давхруу яны ардаар очин жоохон дарагдсан баг шиг байна. За нөгөө нутаг уур гэдэг мөр нь одоо Таагны Төмөр Баатарын нутаг уурмөр сая одоо харагдаад өнгөрлөө. Гамбатын улаамар мөн одоо харагдаад өнгөрсөн. За Жанжаагийн өмсрөнгийн даншиг алтармар бол одоо Сүхбаатар аймгийн онгон сумын өнөг атуу ууган бэр гэдэг залуугийн өнөг атуу энэ дэлгэсний харагдаж байгаа шугрын давгаагийн хурдан хонгормор бол одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын өндөр чулуун өнөг атуу өндөр чулуун гэж одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын мөнгөн уулынхаа баруухан урд хөндий арын дадагаар нутагтай Унган атууныхаа зөвлөлийн үний онцгойдоор туурын намаг дардаг олон сайн атуу зохион бий болгосон ийм атуу сайн уяж хүн байдаг. За Бавчугрын хурдан алаг мөрний хөл одоо жаахан саарлаа. Өнгөн дээр Хөвсгөл аймгийн галц сумын байж Амарснагийн хурдан бормор хөтөлсөн яваарай. Ам хөзөн дээр нь Завхан аймгийн их уулын уяж Чойжимтын Жимсрангийн хурдан хүрмөр одоо сайхан дараатай уршилж байгаа. За хүрмөр усан одоо газрын хол мөрний олон хоёр төрөнд том зүрхшээхгүй одоо явар тохон явсаж уралддаг ийм одоо онцлогтой мөр байлаа. Өнгөрсөн жил одоо Завхан аймгийнхаа бэрсэн гэл наадамд түрүү мөгрөд ордолсон. Өнөө жил их уулын бүсийн уралдаанд одоо ам хөзөнд ордолсон. За ам хөзөндөгт нь одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын Жанжаагийн өмсрөнгийн хурдан халтармөр бол одоо дийл төрүүлсэн байгаа юм. За ингээд Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагч аймгийн бүсийн уралдааны хурдан их насны мөрдийн уралдаан бараанд орж ирэхэд Завхан аймгийн их уулын яа Чойжимтын Жимсрангийн хөрөмөр түрүү мөнгөд урдалж Хөвсгөл аймгийн галц сумын Амарснагийн хурдан бормор ам хөзөнд урдуулсан бол Хөвсгөл аймгийн галц сумын Амар сайхны хурдан хөрөмөр айргийн урд урдаллаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын Жанжаагийн өмсрөнгийн алтармар аргагүй хурдан гэдгээр матаж айргийн дөрөв урдаллаа. Жаргалан сумын Гамбатын хурдан улаамар айргийн давд урдаллаа. Баасан юуны хурдан хээрмэр 6 урдалсан бол шугрын давгийн алтартын хурдан хонгормор
7 дурдлаа. За 8 мөрийг гарсан цагаас ихэд тархин дурлсан. За өнгөний мөртөж их хуралцсандаа энэ мартанстай алгамар магадгүй одоо хурдмар байна. Хөвсгөл аймгийн галцмын Бочгорын алга гэж Сүхбаатар аймгийн Асгад сумын өгшөлтэй алгамар 8 дурдлсан. Завхан аймгийн их улсмын Бүрэг дөржийн хурдан эрмэр урлаа. Таагны дөмөр батын нутаг урмар ихтэйгүр урлаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын Гамботны хурдан хармар бас одоо орлоо. Нямрагчаагийн хурдан мормор тархин дурлаад байсан сая одоо орж харагдаж байна. За ийхүү хурдан их насны мөртийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барианд орлоо. Мор тэрүүллээ. Захаа аймгийн их бол сонсорсон. Энэ хинтээ гашар хөсөлтэй. Энэ сая Захаа аймгийн их болсон дүүн биш уралдаанд ам үзүүлээд. Нэднэ Захаа аймгийн 93 жилийн баяранд аймагтаа тэрүүлээд. Багсаг наадманд бол их орсон олоо орсон. За мөр ам үзүүлээ ихнес. Энэ Хөвсгөл аймгийн үнсрээ мөнгөийг гэдэг залууг үнсрээ унгаа одоо. Тэ. Наад энэ одоо ер нь Хөвсгөлийн шилдэг үлэгт 7 тогчсон. Тэ. Шигшний урдад гурвалж ирсэн. Энэ жил одоо 2 дахь л орлоо. Тэ. Энээс өмнө одоо их бол уулсын тэ бүст тогсон. Тэнд 9-ээр болсон. За Хөвсгөл жаргалан цөмийн яаш аймаг алдар гомбч өгдөг юм байна. Тий. Мор 4-оор тагчлаа их мөр. Энэ хотгоодын урд 3-т 4-оор тагчсан. Хөвсгөл аймгийн шигшил урдад 3-аар тагсан. Тэгээ бүсийн наадамд нэлээд төрүүлцээ. 3 төрүүлчээд одоо энэ бүсийн наадам 60-ийн наадамд 4-оор тагтлаа. Хэдэн наадамд хэдэн 4 авсан бэ? Энэ жил Завхан аймгийн зүүн бүст төрүүлсэн. Тий, нутагтаа энд 2-3 төрүүлцээ. Тийм ажилтай. Энэ Сүхбаатар аймгийн онгон сум. Тий, ууган баяр гэдэг найзаас авсан. Тэр найзтай баярлаж хэлмээр байна нэг юм. Энэ хинтээ өгшөлтэй. Хинтээс л зарагдчихсан. За энэ битүүмөр. Тий. Энэ жил нийлж байгаа 7 тамир. Энэ жил угаас 2 дахь уралдаан Завхны бүст 9-оор орсон. Тий. Их уулын зүүн бүст. Тий. 9-оор орсон. Тий энэ дээр харагдаад их баяртай байна. За энэхүү Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдж их жаргаланд идэр ус 2017 уралдааны 3 эхнэсний мөртийн уралдаанд төрүүл жаргагдсан хурдан хөлбөдийн алтар цолыг дуудаж байгааг үзэгчтэй харж байна. За газар асуугдсан 54 хурдан жандус түмэн ихүүд өнөөдрийн их үйл цэнгэл нааданд алтан доосон өргөснөөс Завхан аймгийн их улс сумын үеж Чойжмцын жамсрангийн хурдан хүрмээр түрүү өмнө хурдал Түмний ихийн алтан жолоо өргүүллээ. За Хөвсгөл аймгийн галт сумын Амарснагийн хурдан бор айлмаар аман хөдөлгөөн хурдалсан бол Хөвсгөл аймгийн галт сумын үеж Амар сайхны хурдан хүрмээр айргийн ураг хурдаллаа. Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн алдарт үеж улсын авраг малчин Жанжаагийн өмсрөнгийн хурдан даншиг алтармаар авраггүй одоо өөртөө ядуу гэдгийг баталж айргийн дөрөв хурдалсан бол Хөвсгөл аймгийн жаргалан сумын сумын алдарт үеж Гамбатын хурдан бормоор айргийн давд одоо тус урдан уйсан гэдсэн онсон хүүхэд наадамчин болсныг баясгалаа. За ингээд түрүүл жаргагдсан хурдан хөлбөдийн алтар цолыг дуудаж шаган дээг гардуулан өгч байгааг үзэгчтэй харж байна. 자, 헌터라는 소문되게 소리스럽게 다시 없어 보이다. 열심히 열과 같이 보여야 되기 때문에 소리스러운 소문되게 소문지역도 보여주십시오. 사실 소문되게 소리스럽게 같이 보여야 되기 때문에 아이들 저희는 보여주고 싶죠. 소문되게 아픈 일에 사진을 보고 빼는 거야.
өнөөдрийн наадам мөр үсгийн дэвшлэхгүй нар урдчилсан сайхан наадам боллоо. Өнөөдрийн наадамд би Сүлэнгийн жаргалан сумын сумын алдарт байж Гамбат гэдэг юм байна. Тэгээ энэ сумын зохиож байгаа жаргалан торд аймгийн урд үсийн уралдаанаас миний үйд сайсан бод үсгийн морь маань улаан морь маань аргийн таваар дахилаа баяртай байна. Энэ дорнодын халах гол сумын адуу. Энэ одоо 10-аад ариг зүрх авчиж байгаа. Тий. Аваад 2 жил 3 жил болж байна. Энэ захун арангай хэдэтэн юунд орсон ариг. Манай самаас улсын албатай удахгүй зүрх болсон ерөөдийг дэвшүүлээ. Наадмын таавагт баярлалаа. За ингээд Хөвсгөл аймгийн жаргалан сумнаа зохион байгуулагдсан аймгийн өмнөд төсвийн хурдан мөрдийн уралдааны үеэр одоо сум орон нутгийн залуу үеэжтэн одоо шагнаж урамшуулж байгаа шагналын үйл ажиллагаанаас эрхэм үзэгчтэй охин харж байна. За энэхүү уралдааныг бол одоо Хөвсгөл аймгийн жаргалан сумын их жаргалан турд мөрөн спорт үеэжтэн холбоо сумын засаг даргын хамгийн газар одоо хамтран малчил дард иргэдтэйгээ бас одоо хамтран амжилттай сайхан зохион байгуул 6 насны хурдан мөрдийн уралдаан өргөн дэлгэр одоо ямар нэгэн бодол амаргаангүй зохион байгуулагдлаа. За ингээд одоо баяр сэнгэл наадмын үеэр зохион байгуулагдсан хүчит өхөн барилдаанаас эрхэм үзэгчтэй охин бүлээн авч үзлөө. 자, 돌아오신 분들, 우주로신 열등다닥의 작은되게 벌주로긴 것을 따라 깜빡하면서 내려오냐. 자, 여러분들 먹기 시작합니다. 자, 저희들 층에 버텨리 작은되게 전문적 스타가 내민정을 또 저희로기네. За өнөөдөр манай жаргалан цуманд их жаргалант хурд идэр бүсийн хурдан морины уралдаан зохион байгуулагдаж байна. За нийтдээ одоо 6 насны морь уралдаж байгаа. За Завхан аймаг, Арангай аймаг, за манай аймгийн урд болон төвийн бүсийн сумдуудын маш олон морьд бас ирсэн. За нар хурд тагширсан ийм сайхан өдөр бол бас хурдан морины уралдаан маань амжилттай зохион байгуулагдаж байна. За энэ жил тэгэхээр бас ерөнхийдөө бол энэ өвөл бол бас манай жаргалант сум бол өнтөө сайхан өвөл болж өвлөсөн. Тэгээд одоо хавартайгаа золгоод зунтай золгож байна. За энэ мөчд бол бас аймгийн иргэдийн урал, аймгийн уяарчтай холбоонд бол бид нар бас хүсэл тавиад энэ урд сумдынхаа идэр бүсийн одоо хурдан морины уралдааны зөвшөөрөл авч энэ уралдааныг зохион байгуулж байна. За өнөөдрийн тухайд бол тал бүрээс хурдан шандас ирсэн. За их чанартай юм хүлгүүд ирсэн, өрсөлдөөнтэй юм сайхан хурд болж байна. За энэ хөрхөм үзэгчтэй охиндаа Түмний их студийн уран бүтээл чамд толон Хөвсгөл аймгийн жаргалан сумнаас зохион байгуулагдсан их жаргалант идэр ус 2017 аймгийн өмнөд төсвийн хурдан морьдын уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Жаргалан нутгийн ард түмэнд жаргалын дээдийг хөсөн өрөөж энэхүү нэвтрүүлгийг жаргаая.